Ивент итгэгч ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент. Сайн байцгаана уу? Намайг Чагдагагийн Батцаг гэдэг. Би органик саван хийдэг. ШАРКТАНК нэвтрүүлэгт гэлгэрэм нэртэй органик савангийн үйлдвэрийн төслөөр оролцож байгаа. Манай гарааны бизнесийг дэмжиж 65 сая төгрөгийн хөрөнгө оруулсан ШАРКТ үйлдвэрийнхээ 15%-ийг хязгааргүй хугацаагаар эзэмшүүлэх саналтай байгаа. Өнөөдөр дэлхийн хүн амын 40% нь харшлын өвчтөй. Би тэдгэр хүмүүсийн нэг нь. Өнгөрсөн жил манай улсад 65 мянган шинэ хүүхэд мэндэлсэн. Тэдний 90% нь арьс харшлын диатез өвчтөд төрсөн. Миний охин тэдгэр хүүхдүүдийн нэг нь. Харшлын өвчтөй хүмүүс гоо сахны бүтээгдэхүүнд их мэдрэг байдаг. Жишээ нь би гараа энгийн савангаар угаасны дараа миний арьс захтанж улааж харшилдаг, завиур илэрдэг. Энгийн саван гэдэг маань химийн гаралтай саван гэлж. Химийн гаралтай савн нь арьсны хэр бохирдлыг нэм бактерийг арилгахтаа үнэхээр гаргууд. Гэхдээ бидний арьсан дээр байх ёстой тосон хамгаалтын бүрхүүлийг арилгадаг. Энэ бүрхүүл арилснараа арьсны чийг агаарт ууршина, арьс хуурайшин, таталтна, хөгшрөн. За мөн хамгаалтгүй болсон арьсаар халдвар авах. За мөн харшил өдөөгдөх. Үүнээс гадна өвчний завиурууд улам даамжрах гэсэн ийм аюултай байдаг. Тиймээс хэн бүхэн за тэр дундаа харшлын өвчтөй хүмүүс зөөлөн чанарын шүлтлэг багтай нэг үгээр хэлбэл байгалийн гаралтай органик бүтээгдэхүүн хэрэглэх зайлшгүй шаардлага бий болж байгаа. Би бол жирийн Монгол ээж, дундаж орлоготой эмэгтэй. Би органик савн зайлшгүй хэрэглэх шаардлагатай хүмүүсийн нэг. Гэхдээ органик савн энгийн савнгаас 5 дахин өндөр үнэтэй байдаг учраас байнга авч хэрэглэж чаддаггүй байсан. Би химийн гаралтай бүтээгдэхүүнүүдээс үнэхээр хайдаг. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг хүнс, гоо сайхны бүтээгдэхүүнд үе түмэн ахуй химийн бодисууд агуулгадаг. Тэрэн дотор аюултай химийн бодисууд маш олон бай. Тэр бодис маш бага тунгаар ордог. Нэг удаа хэрэглэхэд мэдэгдэхгүй. Гэхдээ өдөр болгон эмнээс илүү тогтмол цагаар насан туршдаа тууштай хэрэглэснээр нэг өдөр харшил, хавдар, ургийн гажиг зэрэг өвчний шалтгаан болдог. Бидний үр удамд удамшдаг. Тийм учраас бид нар ядаж өдөр болгон хэрэглэдэг бүтээгдэхүүнээ гар нүрийн савангаа эрүүл байлгах ёстой гэж би боддог. Тиймээс би өөртөө охиндоо гэр бүлдээ зориулж органик савн хийхийг хүссэн. Энэ савн маань сайхан үнэртэй, сайн чанартай, байгальд хоргүй, хамгийн гол нь боломжийн үнэтэй байгаасаа гэж хүссэн. Миний хийсэн тэмээний чүмхтэй савн харшилтай хүмүүст маш сайн тохирч байгаа. Би Монголынхон харшилтай сая 250 мянган иргэнд энэ бүтээгдэхүүнээ хуваалцахыг хүсэж байна. Хэрвээ өнөөдөр бид нар энэ цаг мөчид санаа нэгдээд миний бизнест хамтрах юм бол ирээдүйн хойч үе харшлын өвчлөлөөс хамгаалахад үнэтэй хувь нэмэр оруулж нийгмийн хариуцлага бахархалтайгаар биелүүлэх болно гэж би амлаж байна. Баярлалаа. За би өөрийнхөө танилцуулгыг хийж дуслаа. Тэгээ та бүхэнд асуулт байвал би туртай хариулах болно. Сайн байна уу Батцаг? Сайн байна. За энэ хүсэж байгаа 65 саяыг яг юунд зарцуулах вэ? Манай бүтээгдэхүүн болохоор органик бүтээгдэхүүн учраас гар хийзэр хийдэг. Тэгэхээр нэгдүгээрт нь одоо түүхийн эдийн зардал, хоёрдугаарт нь хүний нөөцийн цалин усны зардал. Тэгээд мөн үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх зорилгоор тоног төхөөрөмжийн зардалд 9 сая төгрөг, реклам сурчлаганд нэг удаагийн 9 сая төгрөг төлөвлөсөн. За мөн багасаа жижиг хэрэглэл аавна. Өөрөөр хэлбэл 65 сая төгрөгөөр үйлдвэрлэлийн нэг улирлын эргэлтийн хөрөнгийг бүрдүүлж байна гэсэн үг. Тэгээд үйлдвэрлэлийн хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүл. За чи надад нэг процессаа айгуу хялбар байдлаар нэг танилцуулаад өгөхгүй юу? Одоо ийм савнг үйлдвэрлэхийн тулд за тэмээний чүмэг болох түүхийд ашигладаг юм байна. Өөр ямар түүхийд шаардлагатай вэ? Эцсийн бүтээгдэхүүн гаргахад. За савн өөрөө 2 төрлийн тоснос бүрдэж байгаа. Нэг нь савнжихтос, нөгөөх нь савнжихгүй буюу одоо үл савнжих тос тийм ээ. Тэр нь суперфат гэж нэрлэдэг. Тэгэхээр савнжих тос бол юунд хамааралтай гэвэл тэр тосны чанар нь өөрөө
тухайн саванг илүү сайн хөөсрөлттэй байх, илүү нэм бактери устгадаг байх, илүү цэвэрлэг чанартай байх, хадгалтын хугацаа урт байх зэрэгт нөлөөлдөг. За ингээд тосоо натрийн шүлтээр савнжуулсны дараа хоёр дахь процесс нь баяжуулах процесс. Энэ нь өөрөө үл савнжих тос буюу үнэтэй тос, одоо эфирийн тос тийм ээ үнээр оруулж байгаа. За мөн одоо өнгө оруулж байгаа эмийн ургамлууд гэдэг ч юм уу. Үйлчилгээг нь сайжруулах зорилгоор хийж байгаа суперфат буюу угаасны дараа гарын арьсан дээр үлдэх тэр тосыг баяжуулалтын тос гэж байна. Тэгэхээр энэ дараа нь баяжуулалтын процесс явагддаг гэсэн үг. Чи өөрөө ямар мэргэжилтэй хүн бэ? За би бол англи хэлний багш орчуулагч мэргэжилтэй. Зах зээлд нийлүүлээд эхэлсэн юм уу? Зах зээлд нийлүүлж эхэлсэн. Бид нэр одоогоос жилийн өмнөөс эхлээд судалгааны ажлаа явуулаад 6 сарын өмнөөс аль бие сургалтанд гаргасан. Өнгөрсөн 6 сарын хугацаанд 5000 гаруй ширхэг савн борлуулсан. 27 сая төгрөгийн борлуулалт хийсэн. 4.3 сая төгрөгийн ашигтай ажилласан. За мөн одоо манайх бүтээгдэхүүнээ сүүлийн сард борлуулалтын сувгаа 5 дахин нэмэгдүүлээд Монгол улсын хэмжээнд 100 гаруй цэгт бүтээгдэхүүнээ худалдаж байгаа. Нэг ширхэг бүтээгдэхүүнийг 5500 төгрөгөөр зардаг. За энэ нь болохоор манай өрсөлдөгчдийн бүтээгдэхүүнээс 20-70% хямд үнэтэй гэсэн үг. За би тэгээд та бүхэнд бүтээгдэхүүнээ танилцуулъя. За За энэ манай бүтээгдэхүүний дээжүүд байгаа. Танис манай брендийн гол бүтээгдэхүүн. За. Тэмээнийхээ чүнгийг яаж олдъё? За. Тэмээ чи улаан номонд орсон шүү дээ. За Монгол бол тэмээний мал аж ахуй сайн хөгжсөн. Тэр донд 2 бүх тэмээгээр мал аж ахуй эрхэлдэг орон. За говийн хүмүүс болоод Улаанбаатар хотод Гуанз ресторан гэж нэрлэдэг тийм ээ. Хоолны газар, зоогийн газрууд за мөн бууз хийдэг үйлдвэрүүд тэмээний махыг тодорхой хуваар ашигладаг. Тийм учраас одоо чинь хүчит жонхорс зах дээр өдөрт ер нь 2-3 тэмээ нядлагддаг. За тэрнээс 4-8 ширхэг чүмэг гардаг. Нэг чүмэг тутнаас бид нар 100 г тос авдаг. Тэр тосоо 3 чанарт хуваадаг. Өөрөөр хэлбэл боловсруулалтын технологийн хувьд ангилдаг гэсэн үг. Би яг тэгвэл тэмээ улаан номонд орсон. Би өөрөө одоо сайн дураараа тэмээ өсгөдөг. Тэгээ одоо өдөр болго 2 тэмээ холгаад алддаг байхгүй. Тийм үү. Тэгэхээр одоо яг Нас хаван засдаг да. Савн болоод байгаа юм тийм. Тэгэхээр үнэхээр одоо бас энэ тоглоом биш. Яг одоо бодит байдал дээр тий. Монгол улс ч одоо сая гаруй тэмээтэй байж байгаа. Одоо 200 мянган тэмээтэй үлдчихэд байгаа шүү дээ. Тэгээ одоо нэг жоохон өсөх еврогоо хандлага явж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг мэдээж тэмээний чөмөг илүү юутай байж магадгүй. Тий одоо савн хийх чи юутай байж магадгүй. Ганцхан нөгөө талд нь юуг сонсох чинь гэхээр нөгөө нэг 20-тэй юм болж байгаа юм бол гэдэг. Байсан баггүй. Хоёр дахь нь болохоор өрсөлдөгч юунаас айгүй хямдхан юм ээ 30-аас 70% хямд гэж байна шүү дээ. Тэгэхээр чиний юу чинь хямд болоо тийм хямд гаргаж байгаа. Өрсөлдөгчдийн хувьд гэвэл манайх зөвхөн савн хийдэг. Манай ихэнх өрсөлдөгч нар гоо сайхны олон нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Бид нар 6 сарын өмнө өөрийнхөө бизнесийг 14 сая төгрөгийн зээлийн санхүүжилтээр эрхэлсэн. Нэн тэргуунд түүхийдээ аль болох хямд үнээр боломжийн хэмжээгээр чадах хэмжээгээр татахыг хичээсэн. За мөн сав баглаа бодлыг олон янзын бүтээгдэхүүний сав баглаа бодол биш зөвхөн нэг төрлийн сав баглаа бодолд хямдруулж одоо харилцагчтайгаа тохиролцож хямдруулсан. За мөн бид нэр зар сурчлагынхаа зардлыг чадах чинээгээр хэмнэсэн. Чиний савнд ордог түүхий эдий чинь орцоор нь хөвөл хамгийн их ордог юм нь юу? Орцоор нь хөвөл хамгийн их ордог юм нь далдуу модны тос. 100 г савн далдуу модны тос хэдэн хувь орох вэ? За ойролцоогоор 70%. 70%. Тосон бүтээгдэхүүний 70%. Тий. Тэгээд энэ дээр бид нар ийм судалгаа хийж байгаа. Манай түүхий эдийн 90 гаруй хувь нь импорт тос. Үлдсэн 5% нь Монголоос. Өөрөөр хэлэх юм бол 5% гэдэг нь түрүүн би хэлсэн шүү дээ. Суперфат буюу арьсан дээр үлдэж байгаа үйлчлэгээ үзүүлдэг тэр үнэтэй тос нь 5% юм а гэд. Тэгэхээр тэр 5%-д бид нар тэмээний чүмэг ашигладаг. Зах зээлийн багтаамж боломжоо хэр том гэж бодож байгаа вэ? За. Монгол улсын хэмжээнд 800 мянган өрх байгаа. 800 мянган өрх. За. Нэг айл 3-4 хүнтэй сарда 2 савн хэрэгэлдэг. За тэр нийт зах зээлийн багтаамж нь бол жилийн 37 тэрбум төгрөг. Энээс манай савнг худалдаж авах чадамжтай хүмүүсийг сарын 900 мянган төгрөгөөс дээш орлоготой өрхүүд гэж үзэж байгаа. Энэ нь 300 мянган өрх айл буюу 22.6 тэрбум төгрөгийн жилийн эргэлттэй зах зээл байна. За энэ дотроо харшилтай хүмүүс гэвэл манай улсад сая гаруй харшилтай хүн байна.
2020 оны байдлаар дэлхийн 50% нь харшилтай болно гэсэн таамаг байна. Жил болгон 55 мянган хүүхэд шинээр харшилтай төрж байгаа. Тэгэхээр бид нэр энийг зайлшгүй хийх шаардлагатай. За өөрөөр хэлэх юм бол харшилтай, үндэсний үйлдвэрлэлийг дэмжих сонирхолтой, дотоодынхон бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг, дээрээс нь худалдан авах чадамжтай. Энэ олон үзүүлэлтүүдийг давхцуулсан байдлаараа одоо 6 тэрбум төгрөгийн жилийн эргэлттэй зах зээл байгаа. Энэ нь тий жилийн. Тэгэхээр энэ дээр манай өрсөлдөгч компаниуд гэвэл манайхыг оролцуулаад нийтдээ 5 компани. Одоо үйлдвэрлэлээ хаана явуулах вэ? Үйлдвэрлэлээ бид нар Подвалын 40 м квадрат талбайд хийж байгаа. За. Танай одоо мэдлийн эзэмшлэр түрээсийн сарын тий сарын бид нар 160 мянган төгрөгийн түрээсийн төлбөр төлдөг. Тэгээд цаашдаа өргөчих юм бол эхний ээлжинд үйлдвэрлэлийнхаа хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлэхийн тулд 40 м квадрат болгож 1 дахин томсгоно гэсэн тооцоо. Тэр байр нь тодорцсон юм уу? Тийм тэр одоо адилхан Подвалын талбай тэр чинь хамгийн боломжийн хамгийн хямдхан. Хамраа ямар мэдрэмж төрж байна? Уу яг савн 5% үлдэж байна уу? Өнөр нөө сайхан юм байна. Гар зөөлхөн болж байна. Одоо болж байгаа л гэж хэлээ да. Одоо хөрөнгө оруулалт аваад дараа жил одоо үйлдвэрлэлээ өргөжүүлээд дараа жилийн борлуулалт хэд төрөх вэ? Төсөөл хэд байна? Борлуулалтоо бид нар зах зээлийнхаа 2%-ийг эзлэн гэж тооцоосон баг. Төгрөгөөр? За төгрөгөөр бол 396 сая төгрөг. 300 за 400 сая. Тийм 400 сая төгрөг. Ашигын марж хэд байх вэ? 20%. 20%. Тийм нэгж бүтээгдэхүүнээс хөрөнгө оруулалтын дараа ашиг 80 сая орчим гэсэн үг. 1100 төгрөг. Чиний цэвэр ашиг чинь 20% юм байна те. Түрээсийн төлбөр төмөдөө 50 заруулсныхаа үсэнд хэдийг төлдөг? Нэгж бүтээгдэхүүнээс 990 төгрөг. Борлуулалтын хэдэн үе илэрчээ? 18. Хүн зарж өгөөд 18% ашиг аваад чи ажлыг хийгээд 20% ашиг юм байна шүү тийм үү? Тий, ер нь бол борлуулалтын шимтгэл 18%, үйлдвэрлэлийн ашиг 20%. Зарж өгч байгаа хүн бол яг чамтай адилхан. Яг үнэ. Зүг. Тэгэхээр нэг борлуулалтын зэрэг чи 20 бараг 20% чи авчиж байгаа юм байна шүү дээ. Өөртөө чи одоо тэрийг буулгах гэж багасгах гэж үзсэн үү? Одоогор манайх нөө бага хөрөнгөөр ихэлсэн учраас өөрсдийн өрсөлдөгч компаниуд чигээ нэрийн барааны дэлгүүр ажиллах боломжгүй байгаа. Энэ дээр их зардал орж ийн гэж үзсэн. Тэгээд цаашдаа бол бид нар нөө юугаар алтчин бөмбөр тэгээ манай савж харьцангуй хямд үнэтэй шүү дээ. Тэгэхээр алтчин бөмбөр гэсэн худалдааны төв дээр өөрийн гэсэн лангуутай болох төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд экспортод зориулж бас бид нар тусдаа бүтээгдэхүүн хөгжүүлж байгаа. За сайн байна уу цэцгээ? Сайн байна. Энэ сав баглаа бодлын зардал чинь нийт өртгийн хэдэн хувьд байна? За сав баглаа бодлын зардал энд манай бүтээгдэхүүний хөгжүүлэлтүүд байж байна. Одоо тэгээ 6 сарын өмнө бид нар будааны утанд хийж савнгаа зардаг байсан. За тэгээд дараа нь цагаан сарын баяр тохиолдсон учраас цагаан сард зориулаад ийм бэлгийн савлгаатай баглаатай хийсэн. За одоо болохоор бид нар ийм үнэртүүлэгч нүхтэй маш энгийн гар ажиллагааг хөнгөвчлөх ийм савлгааны шийдэлтэй байгаа. Нэгж савлгаанд 300 төгрөг зарцуулж байгаа. Чамд тэгээд одоо энэ түүхий тогтмол нийлүүлдэг түнш байна уу? Эсвэл гэрээ хийцэн байд юм уу? Яад тийм одоо гол түүхийд далдуу мод гэдэг шүү дээ тий. Энийг яаж авдیں? Хаанаас авдیں? Хэдээр авдیں? За манай хамтрагч би 2 хамтрагчтай гурлаа. Манай нэг хамтрагч маань биотехнологич мэргэжилтэй Солонгос улсад биотехнологиор магистр хамгаалсан. Одоо ургамал газар тариалан эрдэм шинжилгээний хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилд хийдэг. Тэр охин маань бүтээгдэхүүнийхээ хөгжүүлэлтийг хийдэг. Туршилт судалгаагаа хийдэг. За мөн тэр охин маань анх Солонгос сурж байхдаа энэ савнгийн технологиг өөрөө оруулж ирсэн. Одоо өөрөө худалдан авалтаа хийдэг. Солонгосын Herpara гэдэг компаниас төг хийдэ авдаг. 1 кг-ыг нь 5600 төгрөгөөр авдаг. Монгол мөнгөөр. Юу далдуу модны төсөө юу? Тий. Би харин гайхаад байна л да. Амар үнэтэй авдсан байна далдуу модны тосыг. Манайх далдуу модны тос үнэхээр асар хэрэгэлдэг байна. Бид нар бол манайх өндөр байна уу? Юу надаа болоо танах юм хямдхан гараад байгаа юм бэ гэдгийг би ойлгох гээд асуугаад байна л да үүний хувьд. Би гэхдээ ер нь бол манай бүтээгдэхүүн хямдхан гараад байгаа биш. Бид нар хямдхан зараад байгаа л. Тийм тэрэн дээр өртгөн нь олных давуу байхгүй л байна. Тэгвэл бас нэг өрсөлдөгчнөр хямдхан зарах боломж байгаа юм байна те. Өрсөлдөх чадвараа юу гэж үзэж байгаа юм та? Бага. Би өрсөлдөгчтэйг харин ч манайхыг дагаад үнэ буулгасаа гэж хүсэж байгаа. Бүтээгдэхүүнийхээ үнийг буулгаснараа Монголын зах зээл өөрөө бидний Монголын ард түмэн хямд бүтээгдэхүүн, эрүүл бүтээгдэхүүн хэрэглэх боломжтой бол. Органик савн өөрөө шинэлэг бүтээгдэхүүн учраас одоогийн байдлаар нэр хүнд өндөртэй тэрийгэ дагаад үн бас өндөр байна.
За би саналаа хэлчихв. За яг бизнесийн санаа чинь сонирхолтой байна. Ер нь өөрөө чи хэлж байгаа яг үнэн органик гэдэг тийм тодорхойлолтой бүтээгдэхүүн чинь хамгийн эрэлттэй байгаа. Зүгээр миний хувьд бизнесийн хувьд харж байхад маржин арай бага юм шиг санагдаж байна. Яг өөрөө тийм бизнес моделийг сонгосон байна л да. Тэгээ өсөлтийн хувьд ч гэсэн өсөлтөгчдийн тоо айгүй их нэмэгдэж байгаа. Ер нь энэ дээр ингээд нэлээд тийм нэртэй болсон брэндүүд бий болсон шүү дээ, тий? Монгол ч гэсэн. Тэгэхээр тэднэртэй өрсөлдөхэд тэднэр өөрийн чинь бизнесийг бол хамаагүй том яг нөгөө маркетинг зардлаараа бол ер нь цогцох юм харагдаж байна л да. Тэгээ давуу талтай гэж. Тийм болохоор миний хувьд бол сонирхолтой хөрөнгө оруулалт биш болохоор би татгалзлаа. За баярлалаа. За би нэг санал хэлээ. Зөв би чамайг яг зөв модул авсан. Нэг юм аа дагнах хэвээр. Олон юмс хамгаардахгүй ингээ яг нэг юм аа бариад авч байгаа чинь зөв гэж зөвлөх байна. Их зөв. Тийм. Тэгээ хан бол яг энэ зөв бизнесийн утгаар дэмжиж байгаа боловч ингээд хөрөнгө оруулаад ингээд чамааг хөгжүүлэх миний талын мэдлэг боломж бол энд бол харагдахгүй байгаа учраас татгалзлаа. Амжилттай. За би арай өөр ариун бол захирлаас арай өөр бодолтой байна. Энд чи өөрөө волюм буюу тоо хэмжээний бизнес гэж бол харж байна. Тэгэхээр нэр төрөл бол ердөөс маш чухал. Энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Хоёрдож энэ чи өөрөө маш их тийм маркетингийн зардал ордог бизнес л гэж харж байна л. Савлгаа чухал, өнгө үзэмжтэй байх чухал. Хүний тэр өнгөцгөн ингээ хажуугаар нь ингээ явж байгаа ч гэсэн сонирхлыг татах тийм пакэжинг буюу савлгаатай байх хэрэгтэй байхгүй. Тэгээ хамгийн оновчтой маркетинг яаж хийх үү гэдэг чинь л яг энэ чиний бизнесийн ирээдүг тодорхойлох гэдэг нь гэж би харж байна. Тэгээ дээрэс нь өнөөдрийн хувьд аль үшээ 5,000 савн борлуулсан юм чинь чи дахиад өргөжлүүлээд магадгүй бусад шаркийн сая хийсний дав өргөжлүүлээд үзье. Тэгээд тэртээ тэрэнгүү чи бас эхэлчихсэн бизнес юм чинь тодорхой хэмжээний үйл ажиллагааны орлого эдэртэй болцсон юм чинь боломжоор тэр боломжоор тэлээд ингээд эхлээд нь яваад үтсэн дээр гэж би бол харж байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар хөрөнгө оруулах уу гэвэл би бол арай бэлэн биш байна. Тийм болохоор би татгалзаад гарлаа. Амжилт хүсье. За баярлалаа. За би саналаа хэлчихье. За тэгэхээр чиний одоо бизнес хийж байгаа концепт чинь бол их зөв байна. За юу. Зөв санаа зөв болов заяа зөв гэж тэ цаашдаа бизнес чинь зөв суур зөв үзэл бодолтой хөгжиж байгаа учраас чамд бол тэр нөгөө хүмүүс худалдаа авахч татагдахтай тэр юу бол илүү байх бах. Миний хувьд бол одоохондоо чи хөрөнгө оруулагч хайх хэрэггүй. Тийм зөвхөн хааштай гэж юу зөвлөх үү гэхээр чи дотоодод ялгарыг бол одоо бол дотоодод бид нар органик ийм янз бүрийн чиглэлийн тос бол гаргаж байгаа. Манайх жишээлх юм бол энэ жил ихэд 5 төрлийн тосны ургамал тарьж байгаа. Тэгээ майлан гээл гэхэд саплор гээл тэгэл ингээл янз гүргэм гэдэг ингээ монголоор бол тэгээ ингээл энэ бүгдөө айгүй дээд зэрэглэлийн тоснууд багхгүй юу. Энийг бол бид нар хизээч тос гаргахад тийм өндөр өртөгтэйгээр гадаадаас авч байгаа шиг гаргахгүй. Гэхдээ яг ийм зориултаар бид нар айгүй бага хэмжээтэйгээр үйлдвэрлэж бас болно. Тэр тосыг үйлдвэрлэхэд бол бас тийм нарийн технологи ордгоо. Тэ бага хэмжээтэй. Тэгээ яг ингээд ийм савн хийдэг дотоод хамгийн гол юм чинь юу гэж хэлэхээр органик одоо ийм юу хийгээд ингээд явхад бол тэр талаас бид нар зүгээр дараа нь худалдан авахч байх те эсвэл түүхий эдий чинь нийлүүлэх те тэр талаас нь бол бид нар ялгаар хийж өгөх юм боломжтой гэдгийг хэлье. Тэгээ өнөөдөртөө бол бид нар миний хувьд бол бас одоо хөрөнгө оруулахаас татгалзаад гарч ийн. Энэ бол одоо цэвэр чи өөрөө бие дагаад явчих чадхаар юм байна. Болцсон байна. Чи бол яг гэвэл өөрөө аргаа олцсон байна. Одоо бүх одоо бизнес хийж байгаа хүн чинь нэг ингээд харагддаг байхгүй юу? Одоо чи бол бүрэн хэмжээнд аваа явах чадвар байна. Чиний багч нь бас сайн байна. Яг гэвэл чи яг мэрэгжлийн хүн олоод авцсан байна шүү дээ. Биотехнологич хүн олоод авцсан тэр хүн чинь хүрээлэнд ажилладаг хүн байна. Тэгэхээр чамд бол одоо өөр юу ч хэрэг байхгүй. Та гурав өөрсдийнхөө л явах болохоор харагч чинь заа. За амжилт хүсье.
За баярлалаа. За баццгаа. Энэ шаркууд бол их үнэтэй зөвлөмж өглөө гэж бодож байна. Бус шаркуудтайгаа бол үнэхээр санал нэг байна. Тэгээд чи бол амжилтанд хүрнэ. Яг гэвэл бизнес гэдэг чинь ерөөсөө уггүй хөдөлмөр байхгүй. Итгэл, үнэмшил, хөдөлмөр, сэтгэл байдаг байхгүй. Тэгээд түрүү нөгөө сонсоод байсан далдуу модны тос хамгийн гол нь 90% нь импортоор авдаг. Зөвхөн миний зүгээр тусал дэмжих юм бол манайх бол арай хямдхан авдаг юм шиг байна. Зөвхөн тусал дэмжих ийм сайхан сэтгэлийг ийм их хөдөлмөр тусал дэмжихэд бол одоо та манай дээр очиод тэр далдуу модны тос хэрэгтэй бол аваарай. Би яг орж ирсэн үнээр нэгч төгрөг нэмэхгүйгээр бол одоо өсөж үржих чинь одоо дээшлэх чинь тэгээ Монголын ард түмэнд ийм сайхан бүтээгдэхүүн их чинь бол хүргье гэсэн ийм одоо санал тавиад татгалзлаа. Тэгээ амжилт хүсье. За маш их баярлалаа. Үнэтэй зөвлөгөө өгсөнд баярлалаа. Маш олон боломжууд нэгдэж ийн гэж бодож байгаа. Туслаг ургамлын үед үнэхээр сайхан мэдээ байлаа. Бид нэр туслаг ургамал Монгол тариалах боломжтой туслаг ургамлуудыг судалж байгаа. Тэгээд аль болох одоо амтны гаралтай биш ургамлын гаралтай саван ихийг хүсэж байгаа. Тэгэхээр бидний хувьд ирээдүйдтэй нөгөө 25% биш 51% биш тэрнээс жилийн хувьд Монголоос нийлүүлэх боломжтой байна гэж харж байна. За бүгдээрэнд маш баярлалаа. Баярлалаа. Монголчуудад органик саван түгээх хүсэлтэй Баццэг маань хүссэн хөрөнгө оруулалтаа шаркуудаас авч чадсангүй. Гэсэн ч түүний бизнесийн гол түүхийд болох далдуу модны тосыг Түмэн гэрэл шарк авч байгаагаас нь хямд үнээр авах боломжийг түүнд олголоо. Ийм хөдөлмөр ч юмс хайр өрмөр байдаг шүү. Мундаг. Тэ. Энэ амжилтанд хүрэх нь гарцаагүй. Сасрах. Захаас болгоч. Би танилцуулгад нэрээ хэлсэн шүү дээ мартва. Мантаг гэдэг. Захасаар бол. Сайн байна шаркуудаа. Намайг мантах гэдэг. Намайг ингчин гэдэг. Өнөөдөр бид нэр компанийнхаа 30%-ийг 50 саяар санал болгож байна. Бид нэр юу хийж байгаа гэхээр бид нэр болохоор хоол үргэлжлэлийн аппликейшн, Ями нэртэй аппликейшн хийж байгаа. Энэ дээр юу авах вэ гэхээр ойр хавьд чинь байгаа бүх ресторан, цайны газрын бүгднгийнх нь мэдээлэл орох юм. Дээрэс нь юу авах вэ гэхээр та нар ресторанд орохоос өмнө доторх орчны 360 градусаар яг энд байгаа юм шиг видео болон зургаар төрүүлээд харчих боломжтой. Хүмүүсийн сэтгэлээр нь бас харчих боломжтой. Дээрээс нь хоолны меню болон цэсийг харчих боломжтой. Хэрвээ одоо 30 минут өдрийн цайны цагаар гарвал дуртай ресторанынхаа ойр хавьд байгаа хоолоо захиалчаад, ширээгээ захиалчаад ороод шууд би хоолоо идээд гарчих боломжтой. Нэгсэндээ энийг бол маш их цаг хэмжээ. Хэрвээ офисоос гарч чадахгүй уулзалтаа байх үед юу хийж болох вэ гэхээр шууд хоолоо, өссөн хоолоо захиалаад идэх боломжтой гэсэн. Өөрийнхөө офис дээр давуу талын хувьд болохоор ороод хоолоо захиалж идэхэд бол байнга 5% өнгөлтөө ямар ч хүнд. Хэрвээ хоолоо үргэлжлэлтэйгээр захиалахад бол 10% өнгөлтөө байнга. Нэгсэндээ энэ бол ялгарл давуу тал нь болно. Ресторанны хувьд ямар давуу талтай вэ гэхээр ресторанууд өнөөдөр яг өөрсдөө логистик, өөрсдөө хүргэлт, өөрсдөө одоо ажилтаа аваад машин аваад төслөө явна гэхээр маш их зардалтай болдог. Тэгэхгүйгээр одоо сүүлийн үед бол дундын эдийн засаг shared economy дундын ийм хөргөлтийн систем бол маш их алдартай болчиход байгаа. Тэгэхээр бид нэр тэрийн ресторанууд шийдэж өгч байгаа. За нэг ийм тавчхандаа нэг иймэрхүү байна. Тэгээд бид нэр аппликейшн дээр танилцуулаад явъя. ШАРКТАНК нэвтрүүлэгт аппликейшн санаачилж хөгжүүлж буй залуус ихэд хандж байгаа. Тэдний нэг болох мандах ингч нар өнөөдөр өөрсдийн хөгжүүлж буй аппликейшнээ танилцуулахад бэлэн болоод байна. Тэд бусдаас шинэлэг байж шаркуудыг бизнестэй татан оролцуулж чадах болов уу? Анхны демо хувилбар дээр байна. Тэгэхээр энэ дээр одоо тавчхан харуулхад бол жишээ нь А цаавал гэж орлоо. За энэ дээр бол
одоо чинь рестораны меню энэ дээр харагдаж байна. Энэ телевизээр харж байгаа бол Аз хоолн дээр одоо би жишээ нь за энэ хоолноос 3 захиалаа тий. 30,000 төгрөг. За тэгээ захиалах гэх оронгууд. QR кодоор одоо уншдаг банк болгон дээр нэг хийж болж байгаа. Тэгэхээр одоо хас банкны QR Pay, голомтын social pay, хаан банкны QPay. Тэгээд ингээд шууд одоо ямар шат амжлаггүйгээр шууд аппликейшнээс тооцоогоо хийгээл нууцгүй хийгээл ингээд захиалаад идэх боломжтой. Энэ бол демо хувилбараар болохоор одоогийн байдлаар бол бүх функц нь болоо. Гэхдээ одоо жишээ нь ойр хавтайгаа өссөн ресторанд ингээд хараад хоолыг үнэтэй нь харж боломжтой байсан. Мэдээж өөр нэг даваа тал нь юу гэхээр доторх 360 градусын орчин гэсэн шүү дээ. Тэр нь болохоор менюн дээр орлоо. 360 руугаа би орлоо гэхэд за энэ вижн дээр одоо харагдана. Энэ бол 360 градусын вижн ингээд рестораны дотоод талынх нь орчин энэ харагдаж байна. Одоо хэрвээ VIP өрөөтэй арай өөр орчинтай байх юм бол ингээд бүх рестораны орчныг тэр чигээр нь харуулж боломжтой. Энэ бол хамгийн бага менюний хувьд болохоор өөрөөр багцтайгаар бид гарах. Энэ бол хамгийн энгийн одоо жишээ нь менюний хэсэг нь багч байна. За дараагийн агсан төвшинх нь болохоор мэдээж энэ хоолныхаа зурагтай тий. Ийм байдлаар. Тэгэхээр төлбөрийн хувьд бол шууд үсрээд аппликейшн руугаа банк ямар ч банк руугаа үсрээд ороод шууд хийж болж байгаа. QR кодоор уншдаг бол. За нэг товчондоо юм байна. Анхаарал тавьснаар баярлалаа. Яг одоо ийм хүргэлтийн үйлчлэгээ одоо үзүүлэлтийн ганц 2 апп ер нь гараад ирсэн бараг жил гаруй болж байгаа шүү дээ. Тэрнээс юугаараа даваа талтай? Тэр их сул талууд байгаа л да. Нэг нь 3 жилийн өмнөөс, нэг нь 2 жилийн өмнөөс дээр явсан аппликейшн байгаа. Ерөөсөн нэмэлт хөгжүүлэлт ерөөс хийгдээгүй. Тэгээ хэрэглэгчийн интерфейс тал дээр жоохон тааруухан ашиглах жоохон хүнд. Одоо орчин үеийн сүүлийн 2-3 жил бол нэлээд гой шийдлүүд гаргасан. Тэр шийдлүүдийг оруулаагүй. Яг хуучны л програмчлалын юугаар яваад байгаа юм л та. Тэгэхээр манайх энэ дээр бол хэрэглэгчийн яг харагдах талаасаа, ашиглагдах талаасаа дээрээс нь шин 360 видео эдрийг оруулаад аль болох хамгийн орчин үеийн байдлах үүднээс нь яаж байгаа. Одоо та нар энэ аппликейшнаа гаргаснаар хөргөлт толгоноос хэдэн төгрөг авах юм? Бид нэр бүх хөргөлтөн дээр ресторанаас 10% хөнгөлт үзүүлэх гэж хэрэглэгчтэй. Тэгэхээр танаа орлогочин гол орлогочин юунаас орж ирэх вэ? Энэ аппликейшнийг одоо жишээ нь менюний харагдсан байдал дээр бид нэр ресторанаас сар болго хураамж авъя гэж. Тэгэхээр бид нэр бол сар болгон 20 30 40 гэдэг багц гаргацсан. 20 мянган багц нь болохоор маш энгийн одоо энгийн харагдaltaй жижигхэн гуанзнууд орчин. Тэдний даваа тал нь юу гэхээр хүргэлтээ хийгээл борлуулалт нь тусчихсан. Эхний 3 сар бол угаасаа үнэгээ хэрэглүүлнэ. Ороосон гуанз ресторануудаа. Тийм байдлаар одоо жишээ нь 30 мянган багц нь хэд бол мэдээж меню нь сайн харагдсан, сайн захиалга нь яг захиалга байдлаар орсон. Явна 40 мянгийнх нь бол мэдээж бид нэр 360 видеого оруулах байдлаар явна. Хөрөнгө оруулалтаа одоо юун зарцуулах юм? 50 сая бид нэг жилийн үйл ажиллагааны зардал гэж харж байгаа. Ерөнхийдөө 30 сая яг цэвэр маркетинг борлуулалтад оруулна. Үлдсэн 20 саяны юунд орох вэ гэхээр мэдээж үйл ажиллагааны зардал, ажилчдын цалин, нэмж хүмүүс оруулах тийм байдлаар зардал зарцуулах юм байна тийм үү? Үйл ажиллагааны зардал зарцуулах. Одоо ресторан гуанзууд байна гэдэг байгаа шүү дээ. Тэд нэр хэр зэрэг хүлээж авч байгаа тийм судалгаа байна уу? Яг энийг бол ингээд би найзуудаасаа нэг 300-400 найзаасаа бүгд ийм үйлчлэгээ авна гэж байгаа. Ресторануудын хувьд болохоор яг хүргэлтээ хийх гэр өндөр зардалтай байгаа. Ийм хүргэлтийг дунд нь хэрвээ та нар бага зардлаар шийдээд тэгвэл орой гэсний 30 ресторан байна. За сайн мэдсэн үү? Тийм байна уу? Танай энэ аппликейшн хөгжүүлэлтийнхаа хэдэн хувь дээр явж байгаа вэ? За яг бүтээгдэхүүн болгоё гэвэл нэлээд дутуу байгаа. Яг нөгөө production үйлбэр яг хүнийг гарт хүргэе гэвэл яг энэний цаана хүргэлт болгоныг алдахгүй хүн болгонд мэдээлэл маань яг үн зөв очихын тулд яг нөгөө орчин үеийн Google-с гаргасан шинэ Firebase гэдэг нэг шинэ технологийн юм ашиглаж байгаа. Тэгэхээр тэрнийг ашиглахад бол тэн дээр бол нэлээд их ажил орно л доо. Тэгэхээр 40% тэл гэж бодож байна. Мэдээж Android-ийн аппликейшнийг бичээгүй байгаа. Тэгэхээр ресторанууд чинь айгүй олон апыг сонголттой болчихлоо шүү дээ. Тэгэхээр одоо тэд нэр ресторанууд чинь дараа нь та нартай гэрээ хийхгүй дахиад нэг ап гарч ирээ. Дахиад та нартай гэрээ хийхгүй дараа жил гэрээ хийхгүй гэвэл яах вэ?
яг дотоодын зах зээл дээр бол одоо маш цөөхөн бас тийм яг тэр чиглэлээр байгаа. Тэгэхээр бид нар бол тэн дээр бол аль болох энэ платформ аль болох тултал нь хөгжүүлээд хажуугаар нь мэдээж хүргэлтээ цагт нь яг найз дүүргээд ивэл босд нь бол гайгүй байх гэж бодож байна. Яг үндэ сэтгэлэн сайн байлтай байвал тэр л хамгийн хэцүү хэсэг нь яг борлуулалт хүргэлтээр. Зах зээлийн багтаамжаа хийдэг гэж одоо жишээл Улаанбаатарт хэдэн ресторан байдгийг тий. Мэдээж хэрэг ресторан болгон хуан зоолгон танаа хүргэлтийн системэд хамрагдахгүй л байх. Ресторан болгон сарын 20-30 мянган төгрөг төлнө гэж байхгүй л байх. Та нар тэр багтаамжаа хийдэг гэж тооцоосон байна. 3,000-аад ресторан эсвэл үйлчлэгийн газар байна л да. Бид нэр 800 дээр л авъя гэж харж байгаа. 800. Өөрөөр хэлбэл 800 тэр 800 тоодороо хэдэн жилийн дараа хүрэх юм? 3 жилийн дараа. 3 жилийн дотор 800 хүрэх юм байна тий. За 100 компани 167 сая төгрөгөөр үнэлсэн байна л да. Нийт компани 100%. Тэгэхээр яг энэ ямар үнэлэлтээр ийм үнэлгээнд төрчихв? Гэтэл аппликейшн маань хөгжүүлэлтийнхаа 40% дээр л явж идэг. Нэгдүгээрт манай баг гэж хэлж байна л да. Одоо энийг босгож ирэхэд бол технологи талаас бол ямар ч асуудлууд болсон аппликейшн босч байна. Хоёрдугаарт болохоор компани дээр болохоор гол нь хүргэлт борлуулалтын дээр ихэнх юмдээ бид нэр өөрсдөө үгүй боссон баг дээр л байгаа. Одоо 5 хүн байгаа. Нэгдүгээрт бол энэ аппликейшнээр бол тулцсан хүн байна. Facebook-т ажилладаг манай найз зөвлөхөр байна. Дээрээс нь вебсайт 10 жил үтсэн, дизайн 10 жил үтсэн, гадаад Японы олон төсөлтөөр үтсэн хүмүүс бол байгаа. Тэн дээр бол ерөөсөө ямар ч асуудалгүй гараад ирэх технологи дээр. Одоо зүгээр борлуулалт хүргэлт тал дээр бид нар ч гэсэн шийдлүүдээ өөрсдөө олоод хамаг юм дээр гүйх болохоор тэгж дүгээс. Тэр тав чинь одоо тойроос бус нөгөө гурав чинь бас хувцас эзэмшдэг юм уу? Хувцас эзэмшдэг. Би тэр эзэмшдэг босд нь болохоор. Тэгэхээр яг нөгөө ажиллах юм бол чиний үнэлгээ чинь унчих юм шүү дээ. Ажиллах зарчмын ерөнхийдөө бол манай найз өнгөд босч байгаа Facebook-т ажилладаг найз. Нөгөө хоёр найз болохоор баг усаар ажиллаж байгаа. Маш баг ус. За би саналаа хэлчих. Надад үнэхээр сонирхолтой аппликейшн нь хит их олон аппликейшн нэг дор хойлоод бүр холион бантан ч юм шиг харагдаад. Тэгээд дээрэс нь үнэлгээ бол өндөр юм. Яг хийсвэр үнэлгээ нь. Би одоо хувьцаа эзэмшигч биш ч юм уу яг энэ аппликейшн дээр цаашдын оролцоон тодорхойгүй хүн дээр суурлаад 167 сая үнэлгээтэй компанид 50 сая бол өөх бэлэн биш вэ. Тийм болохоор би гарлаа. Мантха ингэж тэгэхээр ер нь бол ийм байх нь юм байвал одоо сайхан л байх. Тэг хэрэгжилж үзээгүй болохоор нэг сайн ойлгохгүй болохоор ах нь энэндээс татгалзлаа, гарлаа. Би таирэгтэй одоо түгээх гэсэн дуугүй ийм үлчээд байна гэсэн ийм юмдаар байсан бол те одоо бодож үзмээр байсан байхгүй. Тэг явцдаа бол би юу гэж харж байгаа тэгэхээр ер нь бол иймэрхүү юмнууд бол одоо төрүүчээс ингээд үнэгүй болчих واخа. Өнөөдөртөө бол би бол юу гэж дүгнэж байгаа гэхээр таир бол арай одоо хөрөнгө оруулахад энэ оруулж ирж байгаа төсөл чинь бэлэн биштэй эцсийн одоо бас юм хөрөнгө оруулалт татгаар тийм сонирхол татгаар тийм хэмжээнд хүрээгүй байна гэж үзээд би бас хөрөнгө оруулахаас татгалзаад гарлаа. Та хоёр бол аппликейшн дээрээ л хамаа анхаарлаа тавьчаад тэр хоол унд хүн очиод ямар таашаал авах тэр талаар ерөөсөө юу ч бодож сэтгэс. Одоо жишээлбэл тэр ширмэн тавхтай хоол мол гэж одоо юунд яхан тэр чин хүрэгдэг хоол мөн юм уу биш юм уу? Яагаад ингээ пицца тэгээд энэ бургер эдэргээд ингээ хүргэлтийн хоолууд гэдэг чинь тусгай технологиор хийдэг. Тэгээ сав суулгахтай энэ чинь шал өөр асуудал гэж би боддог байхгүй. Тийм учраас би бол наадахыг чинь бол дэмжихгүй байна. Би бол татгалзж байна гарлаа. За яг миний хувьд саналаа хэлэхэд бол яг нэг бодлоор сонирхолтой яг өнгө үзэнчийн хувьд өрсөлдөгчөөс илүү байна гэж харагдаж байна л да. Гэхдээ энэ аппуудаас ч нэг ажилдаг хувилбар хэрэгтэй байна л да. Одоо яг жинхэнэ бета тэ хувилбар нь хэрэглэгчид хоёр талаасаа хэрэглээд үдцэн юм байвал бас нэг үдэж тэмтэрэхэд арай л ойлгомжтой юм болов. Одоо бол ингээд жоохон тийм онлайн юм яриад байгаа юм шиг санагдаад байна. Тийм болохоор одоо яг ингээд миний хувьд бол одоохондоо хөрөнгө оруулахад бэлэн биш байна. Тийм болохоор би ч гэсэн одоо татгалзаад гарахаар шийдлээ. За баярлалаа амжилт хүсье.
Сайн бацхан шаркуудаа. Ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнтэй уулзч байгаадаа баяртай байна. Намайг Баторших гэдэг Эдпро компани үүсгэн байгуулагч. Манай компани 2016 онд үүсгэн байгуулагдсан байна. Өнөөдөр та бүхэнд компанийнхаа 20%-ийг 90 сая төгрөгөөр санал болгохоор ирлээ. Энэхүү хөрөнгө оруулалтаар бид нэр үйл ажиллагаагаа шинжилж, сайжруулж, төлөвлөжүүлэх зорилготой бөгөөд одоо компанийнхаа одоо байгаа түвшнээс дараагийн түвшинд гарахын тулд энэхүү хөрөнгө бол биднэрт томоохон түлхэж болно. За бид маркетинг зарчлагын зах зээлд шинэлэг бөгөөд үр дүнтэй ундаг дугаатай хөдөлгөөн зарчлагын үйлчлэгийг туршиж нэвтрүүлсэн үр дүнтэй боллоо. За энэхүү үйлчлэгээний давуу тал нь хөдөлгөөнтэй байшил харгалзахгүйгээр дурын барьц туршлагаа хийдэг. За нийтийн эдэмшлийн зам талбай, явган үнийн там замаар одоо автозамаар явах боломжтой. GPS суурилагдсан. За хоёр талтай хэвлэлтэй учраас бүх байдлаас хараад хүмүүс мэдээлэл авдаг ийм олон давуу талтай. За бид нар сурчлагаа хийхээс гадна давхар бизнес эрхлэгчдийн боршуур тараах материалыг хэрэглэгчдэр дамжуулж бас хүргэж байгаа. За үйл ажиллагаа явуулснаас хойш бид нар хэдийн борлуулалт хийгдэд эхэлсэн байгаа. Ингээд бизнесийнхаа түүхийг бажуулахыг хүсэж байгаа шаркуудаа та бүхнийг бизнесийн нэгэн аялалд хүрж байна. За сайн мэнэ Батаршихаа. Сайн мэнэ. Чи 90 сая төгрөгөөр яг юунд зарцуулах гэж байна? 90 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бол 30% нь бол бид нэр техник тоног хөрөмжийн судалгааны ажил зарцуулагдана. 70% нь бол үйл ажиллагааны зардлаар гарч байгаа. Техник тоног хөрөмжийн судалгааг хийхэд л 27 сая зарцуулах юм уу те? Тий одоо шинжилнэ. Энэ хэсгийг бол тэр чигийг шинжилэх юм байна. Тэгээд зөвхөн энэ нэг юуны хэсгийг сампартай хэсгийг энэ өөрөө бас нэг жоохон асуудал гарч ирсэн. Бид нэг жилийн хугацаанд ингээд тушаад үзэхэд тэгээд энэ асуудлыг бас шийдэх хэрэгтэй байгаа. Давхар одоо үйл ажиллагаа борлуулалтыг өсгөхийн тулд зайлшгүй үйл ажиллагааг төржүүлэх шаардлагатай болсон. Нэг үйлчлэгээний сувгтай хахад бол борлуулалт хязгаарлагдмал болж эхэлж байгаа. Тийм учраас одоо хоёр шинэ үйлчлэгийг бид нар бас туршиж нэвтрүүлэхээр бас ажиллаж байгаа. За төрүүжил үйл ажиллагаа хийсэн юм. Одоогоор хэдэн харилцагчтай байгаа вэ? За манай компани үйл ажиллагаа явуулснаас хойш үндэсний топ хараа аж ахуйн нэгжийн 3 тань хамтарч ажилласан. За 2 технологийн стартап, 1 төрийн байгууллагатай харилцсан. Нийтдээ 10 байгууллагатай харилцсан байна. Одоо бид биднээс үүнийг бас баггүй амжилт гэж бас харж байгаа. За өнгөрсөн жил 10 байгууллагатай харьцаа хэдэн төгрөгийн орлого олсон бэ? За орлогын хувьд бол 3 сая. Ингээд харахад бол бага юм шиг харагдж байгаа боловч бид нар бол Facebook компани стратегтэй адилхан зах зээл шинэ бүтээгдэхүүн гаргаж үйлчлэг гаргаж иж байгаа учраас үүнийгээ заавал зах зээлд таниулъя, дараа нь хэрэглээ олгоё, дараа нь ашиг олъё гэдэг ийм стратеги барьж ажилласан. Энийг жилийн хугацаанд. Энийг ингээд сурчлаад гадуур явахад хамгийн хүндрэлтэй нь юу байсан бэ? Хүндрэлтэй зүйл бол байгаа. Нэгт бол цаг агаар нөхцөл байна. За бороотой үед ч юм уу те. Ийм үйлдэл бол бас яваад ах бас жага хүндрэлтэй. Гэхдээ бол баг зэргийн шивэрж байгаа үед бол явахд бол зүгээр өндөр асуудал байгаа. За нийтийн дэмжлэгийн зам талбайг бас манаас барилга орон сууц барих замаар устгаад байгаа нь бас манад нэг эрсдэл болж байна. За явган үний замаар явах гэхлээр явган үний замаа стандартаа мөрддөг. Нөгөө хогны сав, тэгээ гэрлийн шон, түүц тавьждаг тий. Тэгэхээр ерөөс ингээд хязгаарлалт зүйл байгаа. Гэхдээ бидний туршилтаар бол гол давуу тал нь нийт олон хүн цугларсан арга хэмжээний үеэр сурчлагаа хийхэд хамгийн үр дүнтэй сурчлагын сууг болж байгаа. Энэ бизнесийн санаа чинь хаана яаж төрсөн юм бэ? Яагаад энэ бизнесийг хий гэж бодсон юм? Тий. Анх бол сонгуулаар хийх явах гэж үзсэн. Тэгээд сонгуулийн хуулиараа хязгаарлагдаад тэгээд энийг бол бизнес болгосон. Гэтэ энэ маркетингийн зарчлагын зах зээлд ийм боломж байгаа гэдгийг хараад юутсан санаагаа хоосон санаа байгаад үнийгээ бол өөрсдөө анхныхаа хөрөнгө оруулалтаараа өөрснөө шидэд тушаад үзье. Үнэхээр болох юм бол нэмэлт хөрөнгө оруулалт аваад нэг цааш нь үргэлжлүүлье гэж бодсон. Одоо хэдэн дугуйтай юм? Одоо бол 40 дугуй байдаг. Хоёр шинэ бүтээгдэхүүн одоо гаргана гэж байна шүү дээ, тийм? Үйлчлэгээ тэр нь юу юм? За хоёр үйлчлэгээл хоёулаа бас хөдөлгөөн сурчлагын үйлчлэг байгаа. За дугуйтаа яг бүр олон хүн бужигсан үед бол дугуйтаа явах гэхлээр бас хэцүү те. Нэг энэ маань өөрөө ор хэмжээ ихтэй учраас хүмүүсийн дунд явахлаар жаахан хүндрэлтэй байгаа да. Дээр нь одоо явган үний замаар явах гэхлээр бас хэн цаад талаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол тэр нэг үйлчлэгээр шийдэж байгаа. Нөгөө нэг үйлчлэг нь бол Улаанбаатар хотод бол 440 мянган тээврэг хэсэл замын хөдөлгөөнд орсон юм байна. Хөдөлгөөний дундад шуурд 23 км/цаг. Энэ бол сурчлагаа хийхэд айгүй боломжтой ийм тоон үзүүлэлт байгаа. Бид энэ дээр бас замын хөдөлгөөнд бас оролцоод сурчлагаа хийж байгаа.
Үн тариф нь хэд вэ? Нэг самбар. Тэг нэг үн нь бол 42,000 төгрөгтэй. Бид нэр өглөө 11 цагаас орой 5 цагийн хооронд бид нэр сурчлага хийж явдаг. Яагаад тэгэхээр нөгөө нийт эвлэмжийн санал ба дээр арга хэмжээ зохион байгуулагдаад яг тэр оргил цаг үеийн тэр байгаа. Яг хүн цугларч ирсэн оргил цаг. За сайн байна уу? За энэ одоо ингээд нийтийн хөдөлгөөнд ингээ оролцоход нэг замын хөдөлгөөний дүрм мөрөмтэй энэ чирж явах юмны чинь энэ норм стандарт дээр замын цагдаа ч юм уу альва нэг байдлаас тохируулах юм байна уу? За дугуйтаа явах гэхлээр хөндлөл гарч эхэлсэн. Бид нэг явгооны замаарх явах гэхлээр яалтчгүй явж чадах болчихж байгаа. Тэнгуудлаа нэг тэрэгцтэй явж чадах болгонгууд автомобиль дээр нэгээр явдаг те. Яг тэрнтэй адилхан л бид нэг автомобиль дээр нэгээр л явж байгаа. Тэгээд эрсдэл манай нэг дугуй унжгаад хүмүүст ажилчид маань эрсдэл учрж байгаа учраас явган хүний замаар оруулахаа болоод энийгээ зөвхөн нийт эдийн санал бодоор олон нийтийн арга хэмжээний үеэр ашиглая гэж байгаа. Нэг хамарсан ингээд арга хэмжээ гэж штэ тий. Тэнд одоо та нарыг оруулах тийм нөгөө арга хэмжээ зохион байгуулж байгаа хүмүүс чинь зөвшөөрөх үү? Эсвэл оруулаа гэхэд тодорхой хэмжээний төлбөр такс нэхэд байхгүй юу? Тэгээ яг Скватерын талбар дээр бид нэр захиалга ихэнхдээ авлаа. Бүх ихэнх захиалгуудаа. Тэгэхэд бол бид ямар нэгэн хөндлөлт гараагүй. Мишель Экспо дээр нэг хандаж үтсэн. Гэтэ нөгөө бас зөвшөөрөл авах шаардлагатай болж байгаа. Хашаан дотор туршлага хийх учраас тийм нэг асуудал гарсан. Энэ компани үнэлгээг 450 сая яаж гаргасан энэ компанийн үнэлгээг? За бид бол энэ санаагаа бол анх туршид үзэхдээ бол боломж байгаа гэхлээр харсан юм. Тэгээд туршиж үзээд өнөхөр энэ санаа бол цаашдаа бизнес болоод явах боломжтой юм гэж харсан. Тэгээд зах зээлийн бас боломж байна, хэрэглэгч байна. Тэгээд энэ үндсэн дээр бол компани гэж үнэлсэн байна. Ирээдүйн тэгээд борлуулалт ашигчин ямар шүү төлөвтэй байх юм? 18 онд бид нэр 80 саяын борлуулалт хийхээр төлөвлөсөн. Тэгээд ашигын маржин бол 12%. Ягаад гэвэл бид нар бол нэгэн үйлчлэг байгаа. Одоо нөгөө хоёр тушаад нэвтрүүлэх хоёр үйлчлэгээ хэрэг нэмэгдэх юм бол 19 оноос бол ашигын маржин бол 28% болж өснө. Тэгээд 20 онд бол бид нар 33 болгоод ингэ өсгөх төлөвлөсөн байна. 20000 төгрөгийн нэг одоо энэ хэдэн өнд ирэх юм? За яг ер нь бол анхаарал татах чадвар бол өндөр байгаа. Бид нар нөгөө явж явах үедээ бичлэг хийж үтсэн. Тэгээ нэг 10 тутмын бол 6 нь бол хараад байгаа. Гэхдээ яг нөгөө яг хэрхэн нөлөөсөн гэдгийг бол бас хэмжиж чадахгүй байгаа. Харин тэр чинь л чухал шүү дээ. Чамд ингээд сурчлага хийлгээгээд бүтээгдэхүүнээ л борлуулалтаа өсгөх гэж л чамд мөнгө төлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрний үр дүн ойлгомжгүй болохоор айгүй хэцүү байхгүй юу? Энэ 90 сая төгрөгийг ер нь ямар хугацаанд буцааж хөрөнгө оруулагч төлнө гэсэн байна? 3 жилийн хугацаанд. 3 жилээ. Тэгээ 3 жилийн хугацаанд. 근데 яагаад ч болохгүй юм биш тийм чинь. Чи жилд 80 сая төгрөгийн борлуулалтын гэхээр тэгээ 10% маржинтай гэхээр чинь 8 саяын л ашиг болоод байна шүү дээ. Шинэлэг хэлбэртэй энэхүү дугуйтай сурталчилгааны талаарх бүхий л мэдээллийг ШАРКтууд авлаа. Одоо харин хамгийн шийдвэрлэх мөч буюу хөрөнгө оруулалт хийх хэсгээ ШАРКтууд шийдэх гэж байна. Дугуйтай сурталчилгаа хөрөнгө оруулалт авч чадах болов уу? Яг мэдээж яг санаа зөв өрөөл тэгээд бас хотод гоё соёл гаргаж байгаа бол нэг бизнес болоод хөгжөөд өргөжөөд ашиг олоод хөрөнгө оруулалт татах хэмжээний юм төсөл биш ээ гэж би харж байгаа учраас татгалзаад гарлаа. За Батаршгаа миний хувьд бол яг эндээс бол үр дүнийг олж харахгүй байна. Хөрөнгө оруулалт гэхэд хизээ эргэж ирэх нь тодорхой бус байна. Тэгэхээр үнтэй ч гэсэн үр дүнтэй юмд өгөх хэрэгтэй юм шиг санагдаад байд юм аа. Тийм учраас ахын татгалзлаа гарлаа. Баярлалаа. За ер нь ямар ч хөрөнгө оруулагч яг доктортой бизнест л хөрөнгө оруулна л та. Тэгэхээр чи өнөөдрийн байдлаар зөвхөн одоо энэ л нэгэн бүтээгдэхүүнтэй байхгүй удирдлын шин чанартай. Тэгэхээр өнөөдрийн байдлаар чиний энэ бизнес санаа бол арай боловсронгой болоогүй байна. Тийм учраас би бол одоо татгалзаад гарлаа.
Тэгээ чамд амжилт хүсье. За баярлалаа. За ямар ч байсан одоо тий нэг ингээл утаснаас салахгүй замаар явсан ч уцтайгаа, жарланд орсон ч уцтайгаа байдаг залуучуудыг отоход тий юм санаачлаад хийгээд ингээд явж байгаа ч юм бол сайн байна заяа. Бас хийх гэж байгаа юмаа өөрийнхөө хэмжээнд олж хараад бас ингээд ирээдүгөө харцсан явж байгаа ч юм бол бас давуу тал. Чи бол одоо амжилтанд хүрнэ. Тэгэхдээ нэг энүүнийг ингээд хөрөнгө оруулаад том хэмжээнд хийх хэрэгтэй гэвэл тийм хэмжээнд одоо арай болоог байна заяа. Энэ тэндээс хөрөнгө оруулалт одоо шаардахгүйгээр чи өөрөө мөнгө босгож болох бизнес гэж би харж байна заяа. Түүнээс бол бүр ингээд бизнес болоод ингээд хүний сонирхолтуудад бүх хэмжээтэйгээр явна бол арай худлаа заяа. За ялангуяа чи хөдөлгөөнд оролцсон гэдэг бол хөдөлгөөнд хамгийн том саад болно. Тэгэхээр чи мотоциклтэй явж байсан ч 1000 шаардлага хангасан байсан ч замын цагдаа нар тохиол хажууд дэжээ зогсоогол чиний өдрийн нэг 42,000 төгрөгийг чинь 420,000 төгрөг болгоод торгоод ингээд явуулахгүй. Тэгэхээр эннийхээ асуудлыг эхлээд шийдсэн дээр байх гэж бодож байна. Яг гэвэл эн чинь хөдөлгөөний дөрмөнд ийм сурталчилгаа хийж болно гэдэг заалт өгүүлбэрээр орж ижил энэ хууль ёсны болох байхгүй. Эн чинь бас чиний нэг бизнесийн энэ цаашдын нэг одоо эрсдэл болж өгч байгаа байхгүй. Тэгэхэд ийм үүднээсээ бол энэ бол миний хувьд бол те одоо өнөөдөр яг ингээд хөрөнгө одоо оруулалтыг татах тийм сонирхол татах тийм бизнес бол биш байна гэж үзээд би бас хөрөнгө оруулахаас татгалзаад гарлаа. За амжилт хүсье заяа. За миний хувьд бол яг санаанууд таалагдж байна. Ер нь сурталчилгаан дээр ингээд нэг хүний анхаарал татсан юм бол айгүй чухал байдаг. Цэвэр хөрөнгө оруулалт ингэж харахад за нэгдүгээр үнэлгээ чинь их тийм өндөр санагдлаа. Ямар ч одоо ашиггүй ээжиж ингээд 450 сая үнэлгээ гэдэг чинь нэг тийм авцалтаагүй сонсогч байна. Ингээд тооцоолоод үзэж гисэн. Ер нь өсөлт нь ямар байхын тодорхой биш байна. Тэгээд тийм учраас болохоор гаднаас ингээ хөрөнгө оруулагч татаа тэрэндээ тэгээ зориулж одоо ашиг өгөөж ин одоо хөөцөлдөхөд бол хэцүү юм шиг харагдаж байна л да. Тийм болохоор би хөрөнгө оруулахгүй бас татгалзгаар. За амжилт хүсье. За баярлалаа. Сүлгээс явуултал. За баярлалаа баярт. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Хас банк амьдралд ашид хамтдаа. Сайн байцгаана уу? Эрхэм мөндөд ШАРКТАНК. Намайг мөнгө жаргал гэдэг. Би 35 настай нөхөр 3 охины хамт амьдардаг. Миний бизнест 110 сая төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай. Ингээд та бүхэн компанийнхаа 30%-ийг санал болгож байна. CNN-ийн мэдээлснээр Эрдэмтэд эрүүл мэндэд ач холбогдолтой топ 5 үнсийг нэрлсэн. Үүний 3 дугаарт мөөг багтсан байна. Тэгвэл бид ч гэсэн мөөг идэж эрүүл мэндэ хамгааламаар л шүү. Гэвч бидэнд импортын мөгнөөс өөр сонголт алгаа. Харин одоо би та бүхэнд мөөжиг органик мөөг бизнес төлөвлөгөөгөө танилцуулъя. Бид дэлхий дээр хамгийн их иддэг, тариалдаг 3 мөөгийн нэг болох хясаа мөөгийг тариалах болно. Жилийн 4 улиралд үйл ажиллагаатай 240 м2 үйлдвэрийн байрыг ашиглалтанд оруулж хагас автомат тоног төхөөрөмж бүхий жилдээ 16 тонн шинэ мөөгийг үйлдвэрлэх ийм үйлдвэр юм аа. Монголчуудын хамгийн их тариалдаг улаан сүрлэл манай бизнесийн гол түүхийд. Мөөг тариалсан сүрлийг бид дахин ашиглаж малын уурагт тижээл хүлэмжний уурагт бордоо үйлдвэрлэж нэмэлт орлого олох боломжтой. Энэ бол бүхэлдээ эко үйлдвэрлэл. Манай гэр бүл 5 жил Францад амьдарсны дараа 2015 онд эх орондоо ирсэн. Үүний дараа бидний жимс ногооны хэрэглээ 90% хямигдсан. Бид өлссөн жимс ногоогоор өлссөн. Би ээж хүний хувьд гэр бүлийнхаа хүнсийг худалдаж авдаг хүний хувьд
эрүүл хүнсийг байнга л ирж хайж байдаг. Эцэст нь 2016 онд Төв аймгийн Баян Чандманд мөөжиг органик фермээ байгуулсан. Тухайн ондоо бид жимсний мод тариалж хясаа мөөг тариалах туршилтыг 6 сарын хугацаанд хийсэн. 250 кг мөөг хурааж авч борлуулалтанд гаргасан байна. 2017 онд энэ үйлдвэрлэлийн хамгийн чухал хэсэг болох үрийн үйлдвэрлэл дээр туршилт хийсэн байгаа. Ингээд туршилт маань амжилттай явагдаж байна. Би үйлдвэрлэлээ эхлэхэд бэлэн надтай хамт ажиллах баг хамт олон маань бэлэн. Ингээд та бүхнийг монголчуудын хүнсний сагсанд шинэ бүтээгдэхүүн нэмсэн энэ бизнест надтай хамт том баг болж ажиллаач гэж урьж байна. Ингээд миний танилцуулга дуслаа. Та бүхнийг асуултаа асуухыг хүсье. Би өөрийнхөө бидэж ирсэн мөөгийн амтлагааг бас хүргэхээр байгаа. Тэгэхээр бидний хамгийн их уудаг хоньны маханд мөөгийг хийж шинэхэн мөөгтэй хоньны шүл бэлдсэн байгаа. Хясаа мөөг бол эрүүл мэндийн өндөр ач холбогдолтой хүнс. Цагаан мөөгнөөс ялгаатай нь Б-гийн амин дэм, Б-гийн төрлийн амин дэм, калий маш баялаг ийм хүнс байгаа. Тэгэхээр өдөртөө нэг 30 г хясаа мөөгийг хэрэглэхэд бол та өдөрт авах хэмжээний уураг ингээд зүрх тавьчих. Идчихж байгаа тал болоос тээ. Баярлалаа. Мөөгийг дангаар нь шарсан байгаа. Тэгээд жижигхэн шүл. Сайхан шүлтэй. Гоё нөө. Гоё чи мөгийн амтал. Чам дугаас идэж байгаа юм байна шүү дээ. Нэг дараа аюу олон мөөгтэй. Амттай байна шүү. Гоё. За мөнгө чирлээ. Францад байжгаад Монголд ирээд дотоодынхаа ард түмний хэрэгцээнд ингээ бас нэг манайд их ховор байдаг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа юм байна. Тэгээ одоо ер нь борлуулалт хийж үзүү хэр зэрэг борлогдож байна, хаагуур борлогдож байна. 2016 онд 250 кг мөгийг борлуулсан. Тэгэж борлуулахдаа хүргэлттэй 1 кг-ийн 12,000 төгрөгөөр борлуулсан байгаа. Нэг 3 сая орчим төгрөгийн борлуулалт хийж үзсэн. 2017 онд бол нийтдээ нэг 400 кг мөгийг борлуулсан. Энэ бол үнэн жоохон хямдруулж борлуулсан ба борлуулахдаа хүнсний захуудаар хөгж байгаа бас жижиг дэлгүүрүүд дээр хүнсний ногооны дэлгүүрүүд дээр ингээ үндэндээ нэг олон биш нэг 3 4 хүн газар л өгөөл нөгөө тариалж байгаа талбаанаас шалтгаалаад хэмжээ юм. Хэдэн ургац авдээ? Жилдээ юу? Тий. Энэ мөгийг бол бид нэр хэрвээ циклэд харуулждаг юм бол та өдөр болгон шинэ ургац аав гэсэн. Бидний зорилго бол шинээр нь хэрэглэгчдэд өдөр болгон шинэ мөөгийг хүргэх. Энэ яг 5 хоногт иймэрхүү хэмжээтэй болчихдог тийм. Энэ хөрсийг бол бид нэр 22 хоногт боловсруулна. Тэгээ хөрс бэлэн боллоо. Мөөг гарч ирлээ 1 2 3 4 5 оноо л та ургацаа харах нь. Тэгэхээр хөлөмжөнд гэсэн үг үү? Тий. Энэ мөөг тариалахад тусгай орчин шаардлагатай маш сайхан юм хүчил төрөгчөөр баялаг. Гэхдээ нарны гэрлээс хамгаалагдсан тийм хөрсөнд тарьдаг. Өвлийн нөхцөлд бол тэр чинь тодорхой температур, чиг тэг бүх юмтай. Энэ туршилт бол өвөл эхэлжсэн. Өвөл бол бас жимс нөгөө бүр байхгүй болсон үед яг өссөл энийг хийжсэн да. Чи тэгээд энэ мөөгнийхөө үрийг гаргаад авцсан уу? Тий. Энийг бол яг тариалтанд ашиглах үрийг би Европ сортоор 3 сард авчирсан байгаа. Сортын үрийг тэр чинь нэг хуруу шилтэл юм их омог ирж байгаа. Тэгээд тэрийг үржүүлэх ажил маань эхний ажил маань бас тийм амжилттай болоогүй. Энэ хоёр дахь ажил маань нийлээд амжилттай болоод энэ ингээд улаан овёс дээр тарьсан үр маань ингээд бүрэн гүйцэд боловсрсан үйлдвэрт хэрэглэхэд бэлэн байгаа. Түүхий дээр харуулахыг хүсэж байна. Үрийн үйлдвэрлэлт түүхий үед бол овёс өөр улаан будаач гэж болно. Яг мөөгийн үйлдвэрлэлт бол гол түүхий сүрэл байгаа. Улаан будаа сүрэл. Энэ жил 7 сарын 10-нд хийсэн. Баян Чандманд танаа юу байд юм бэ тийм ферм чинь? Баян Чандманд энэ ферм маань байдгийн. Тэгээд яг үйлдвэрээ барих санхүүжилт тайгаад л би энэ ирсэн байгаа юм шүү дээ. За. Танараас уу. Би тэр хооронд миний хайдик. Амттай байна.
Bonjour mon cher. Bonjour. Combien de temps vous étiez en France? J'étais à Lille, c'est le nord de la France. Il y a 5 ans. 5 жил Франц Лил хотод Nord. байсан байна те. Oui. За. Үнэлгээнд дээр чинь ганц хоёр асууж идэх. Энэ 110 сая яг юунд зарцуул үйлдвэрлэлийнхаа байрыг одоо тохижуулна бий болгоно гэсэн. Ер нь нэг 87% яг үйлдвэрийн байраа барьж байгуулахад 13% зарим нэг тоног төхөөрөмж авах тохижуулалт хэрэглэнэ. Яг энэ нөө эрүүл хүнс, энэ органик хүнсээ үйлдвэрлэхийн тулд би Улаанбаатар хотоос гармаар байна. Тэндээ би төвлөрч жимс ногоогоо тарьж идээд аж ахуйгаа эрхлээд бас нэг хэдэн үнийг ажлын байраараа хангаад ингээл оройн гоё өглөө эртөөс ажиллаа хичээл оройн гоё номын сандаа францлээ сураад хүүхдүүдэд заагаад гоё орчуулга хийгээл тэгж амьдрахыг хүсэж байна. Айгуу гоё сонсогч байна надад чинь. За борлуулалтын төлөвлөгөө чинь ямар байна? Тоонуудыг дурдах юм бол? Энэ үйлдвэр бол өдөртөө 40 кг шин мөөгийг хураана. Өдөр болгон гэсэн үг жилийн 4 үйлрэлд. 3 янзаар савлна. Нэг нь бол хувь хэрэглэгч, байгууллага хэрэглэгч. Байгууллага хэрэглэгчид бид нэр 2 кг-аар, хувь хэрэглэгчид 1 удаагийн хоол буюу 2 удаагийн хоолны юм савлгаатайгаар. Борлуулалтын сувгаа би яг хаан улдүргийн хэд хэдэн хотхны доторх хүнсний дэлгүүрүүд, нарийн ногооны төрөлцсөн дэлгүүрүүд, органик дэлгүүрүүдийг сонгож худалдаална гэж төлөвлөж байна. Яг одоогийн зах зээлд худалдаалж байгаа бидний туршлагаас харахад бол үнэхээр эрэлт их байна. Шин нэмийг ялангуяа өвөлттэй шин ногоог хэрэглэх гэдэг манад тийм боломж алга шүү дээ. Одоо яг өөртөө чи имижил төстэй юм уу ургуулж байгаа хүмүүс байна уу Монголд? Наад чиг оролдож ингэж байгаа хүмүүс бол байна. Гэхдээ би бол тэднээс давуу талтай л гэж өргөдөж байгаа. Би бол өөрөө өрөө тарчдаг, мөөгөө тарина. Дээрээс надтай ингээ хамтдаа 2 жил шахав тарилт хийгээд энэ дээр ажиллаж байгаа хүмүүс маань байгаа. Хамгийн том давуу тал чинь л өрөө гаргаад авсан байна л да тий. Тэр чинь л одоо гэнэ хоёр тас Францаас ирээд Монголд ингээд ийм тусмаа хүнсний салбарт шинэ ийм эрэлтийг бий болгоод байж байгаа нь бол үнэхээр бас бахархууштай байна л да. Баярлалаа. Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Түмэнгэрэл гэдэг нэг хоёр асуулт асуугатхыг эхлээд за хөрөнгө оруулалтыг яаж нөхөх вэ? Ямар хугацаанд нөхөх вэ? Тийм тооцоо байна уу? 3 жилийн хугацаанд нөхнөө. Эхний 3 сар үйлдвэрлэл эхлэхээс өмнөх 3 сард бид нар үйлдвэрлэлээ чигдэрх хугацаанд ямар нэгэн борлуулалтын орлого олно гэж би бол тооцоолоогүй. Эхний 3 сард 90 хоногийн хугацаа гэдэг маань энэний цикл 2 дахин эргэлдэх гэсэн хугацаа. Энэ 2 эргэлтэд бид нар бол үйлдвэрлэлээ чигдрүүлж аваад ингээд 2018 оны 1 сарын 1-ээс ч юм уу яг борлуулалтын орлогоо тооцоолж ирсэн байгаа. Тэгэхээр 3 жилийн хугацаанд жилдээ нэг 60 сая төгрөгийн ашигтай ажиллах юм. Тэгэхээр 40 сая төгрөгийг би бол хөрөнгө оруулалтад буцааж нөхөдөө зарцуулах боломжтой гэж хараад байна. За 110 саяын зарцуулалт бол чи энэ барилга байгууламжийг бүхэлдэнд барих тийм төсөв байгаа мó те? Тийм. Зарим нэг тоног төхөөрөмж бас аавна. Борлуулалт чаавн чи 12 мянга те? 1 кг. Би борлуулалтын орлого бизнес төлөвлөгөөндөө яг хятад мөнгөний үнээр тавьсан байгаа. Барж зах дээр хятад бор мөнгө 7150-аас 8000 хооронд байгаа. Тэ 16 онд 12 мянгаар зарчсан юм те? Тэр чинь бол туршилтын тариалт байсан. Яг энэ үйлдвэрлэлээ бизнесээ би төлөвлөхдөө хятад мөнгөний үнэтэй л дүүцгүүц хэмжээгээр авчаад 7000 төгрөгөөр 1 кг борлууллаа гэж бодлоо. Үүний өртөг нь хэд байх вэ? 1 кг-д одоо оногдох өртөг. Бэлэн бүтээгдэхүүний өртөг бол нэг 2580 орчим төгрөг. 2580 төгрөгт чинь зөвхөн хөрсний зардал орсон маа мó? Түүхийн эдийн зардал. Одоо барилга байгууламж чинь ашиглалтын зардал, үйл ажиллагааны зардал. Ороогүй. Хүмүүсээ цэлэнжүүлэх. Тэр бол ороогүй. Зөвхөн бэлэн бүтээгдэхүүн байх уу? Тэр нь ороод 60%. 1 кг-ийн 8000 төгрөгийн 60% нь энэ бол бүх зардал нийлээд 40% нь бол ашиг байгаа. Тэгэхээр 3200 төгрөг 1 кг-аас ашиг харж байгаа гэсэн үг.
Яагаад заавал баян чанамд? Яг цаавал баян чанамд чи их дэд бүтэц сайн хөгжсөн газар. Яг манай ажилд 2 өндөг байгаа, инновац байгаа. Дахиад энд л баян өндөг байгаа. Дээрээс нь тэр чинь ирээдүйд дэд бүтэц шинээр Эрдэнэт рүү шууд зам тавигдах газар, замаасаа холгүй. Ерөөсөө баян чанам бол яг Улаанбаатарын нэг хүнсээр хангах 3 дахь цэг гэж яригддаг шин. За энэтэй холбогдвол баян чанамд тарих Улаанбаатар тарих хоёрын ялгааг чи нэг одоо үзэгчдэд ойлгомжтой хэлээ. Яг нь харин баян чанамд тарих боломжтой. Яагаад гэвэл Улаанбаатар утаатай, бохирдолтой. Энэ чинь бусад ургамалтай адилхан биш. Энэний чи амьсгалж байгаа нь хүчил төрөгчээр амьсгалаад нүүрс төрөгчийг ядаргуулдаг байхгүй юу? Тэгэхээр энд хүчил төрөгч хэрэгтэй. Хүчил төрөгч хаана вэ? Хөдөө байгаа байхгүй юу? Хотод бид нэр туршилтаа хийж үзлээ л дээ. Тэгээд нэгэн тал эрүүл юм хийх гээд байгаа юм бол нэгэн тал өөрийгөө эрүүл амьдруулах гээд байгаа юм бол би Улаанбаатарт яалаач байхгүй болчиход байгаа байхгүй юу? Маш зөв. Ер нь бол тэгэл одоо эрүүл хүнс, органик хүнс гэдэг чинь одоо зөвхөн Монголд биш те. Бид нар ч өвөлдөө ингээд агарын бохирдол энэ төргээл янз бүрийн асуудалтай тулгардаг. Ер нь дэлхийд даяар маш том асуудал болсон. Тийм болохоор том зургаар харахад бол айгүй таалагдж байна. Юу чинь санаа чинь. Чиний одоо энэ унган мэргэжил чинь юу юм? Би аялал жуулчлалын менежер Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг Францлаад төгссөн. Хизээнээс энэ одоо тарьж ургуулах, мөөг тарих энэ сонирхол 2 дахь хүүхэд гаргаад гэхгүй юу? Одоо би 3 охинтой. Одоо дахиж мэргэжлээ солих уу? Салахгүй. Үлдсэн амьдралаа энд одоо мөөгөндөө зориулж чадах уу? Үлдсэн амьдралаа аж ахуйдаа л зориулна. Тэгэл би аялна, ном бичнэ. Орой би Франц хэлээ бас сайжруулах хүүхдүүдтэй тэрийг зааж өгөх тул би энэ үйлдвэрлэлээ нэлээд явуулчаад цаг заваараа би тийм аа л ингэж боддог. Мөөг тариад ашиг орлогоо нэмэгдүүлвэл одоо зугаалах зав олдохгүй л ах та. Одоо энэ чинь хагас автомат үйлдвэр. Тийм. Тий хамгийн эхний 2-3 жилийн асуудлыг би яг юу яачих юм бол цаашдаа бодлогын төвшөндөө ч юм уу те ажиллах боломжтой. Энэ чинь хагас автомат. Одоо хүн сургаж байгаа юу? Сургаж байгаа. Одоо энэ юу ажиллаад байгаа л да. Бид нар хамтдаа л энэ туршилтыг цогтныг тэгэл бүр дуудаж ирээл ийм штэ л гэдэг ааш ерөөсөө. Мөөг дутагдахад хүнд ямар одоо муу тал нөлөөлөх, муугар нөлөөлөх юм юу байна? Ерөөс огт бас мөөг идэхгүй байхад. Идж байгаа хүн хоёрын ялгаач гэдэг юм. Мөөг идэхгүй байлаа гэд мэдээж хэрэг амьдрал үргэлжлэн л дээ. Гэтэ мөөг идэх юм бол тийм ээ илүү эрүүл болох гэдэг байгаа байхгүй юу тийм. Б витамин агуулга өндөр гэсэн. Б-ийн агуулмж өндөр энэ бол. Дээрээс нь калигийн агуулмж өндөр. Одоо бас ингээд махыг зарим тохиолдолд орлуулмаар шүү дээ. Ядаж зуны өдрөлд. Дандаа л мах. Тэгээд тэрийгээ өөртөө хөдөлж шингээж чадахгүй, эрүүл агаар байхгүй, бас шингээж чадахгүй. Тэгж яхаар зарим тохиолдолд ч гэсэн ингэмээр. Дээрээс нь цагаан олтнууд ингээд ошроод шүү дээ. Цагаан олтоо, ногоон олтоо хүмүүс тэд нар юу идэж яаж амьдрах юм бэ? Тэгэхээр махыг орлуулах уургийг монголчууд бол мөөг одоо эртээр байсан нэг дотор халуун, хаван хөөг тэ ингээд нэг айгүй олон давуу талтай. Даанч ургуулдаггүй болохоос хэрэглээ бол одоо хүмүүс хэрэглэхгүй гэсэн юм ойлголт байхгүй байхгүй. Гэхдээ чинийх бол одоо нэг одоо энэ мөөг ч юм бол гаднаас импортоор үр авчираад ингээд үржүүлэх нь шүү дээ. Тэрнээс гадна манай дотоодод ургадаг ийм мөөгнүүдийг энэ нэг хөлөмжийн нөхцөлд ургуулж үзсэн үү? Манай дотоодод ургадаг бидний хүүхэд байхдаа идэж өссөн талын цагаан гэж мөөг байгаа. За тэр мөөгийг таримлыг нь үрийн гаргаад авчаад байгаа юм. Яг таримлжуулах юуг нь манай эрдэмтэд бол хийж байгаа судалж байгаа юм байдаг. Өчигдөр хүртэл яг мөөг гэдэг нөгөө Facebook групп дээр эрдэмтэд яамдын энэ мөөг сонирхдаг хүмүүсийн уулзалт боллоо л доо. Тэгэхээр энэ судалгааны ажил дээр чинь яг таримлаар нь гаргачих юм бол энэ чинь яг Монголын брэнд болох гэдэг байгаа байхгүй юу? Талын цагаан чинь хичнээн сайхан амттай байлээ дээ. Тэгэхээр тэрэн дээр дахиад нөгөө хөрөнгө мөнгө асуудалтай гэдэг юм байл л дээ. Өдөр бүр зоогийн ширээн дээр шинэхэн мөө гэдэг боломжийг монголчуудад олгохоор зорьсон бүсгүйг шаркууд маань дэмжих болов. Өөрөө үнэхээр бас Францад амьдарч байсан учраас амьдралыг их бодиттой прагматикаар төсөөлж төлөвлөж чадж байгаа ч юм бол надад их таалагдал. Ярин зөв өөрийнхөө хүч чадал цаг боломжинд яг ингэ тохируулж хийж саналаа тавьж байгаа ч юм бол таалагдж байна. Тэгээд би бол энэ бол бас миний сонирхдаг одоо салбараас өндөө учраас татгалзж байна. Гэхдээ
байнгын хэрэглэгч нь байна гэж авлаж чадсан шүү. Баярлалаа. Амжилт хүсье. Маш их баярлалаа. Би бол газар тариалан эрхэлдэг хүнсний бизнес эрхэлдэг хүмүүсийн саналыг эхлээс сонсмоор байна. Таны энэ мөрөөдлийг бол үнэхээр хүндэтгэж байна. Зүгээр миний хувьд энэ яаж ургадаг, янз бүрийн учиртай, яаж ядгийг сайн их мэддэггүй болохоор сайн ойлгохгүй байна л да. Тэгэхээр бол энэ удаадаа бол татгалзаад үнэхээр ингээ үйлдвэрлэлчин яваа сайн болоод ирвэл хамтраад одоо мөнхтөө боо хийх юм. Одоо тийм хэрэглэж болох юм гэж бодож байна. Тийм учраас одоо энэ удаадаа татгалзаад одоо гарлаа. Баярлалаа. Амжилт хүсье. Маш сайхан санаа байна. За би саналаа хэлчихье. Өөрөө чинь санаа их зөв байна. Өөрөө ч гэсэн бас их зөв юмхтэй байна. Одоо манай компани зорилго бол Монголдо яагаад хийж болохгүй гэж бид нар ердөөс дэлхийн чанарыг Монголд авчрах, нутагшуулах гэсэн тийм зорилго байдаг болохоор чамд бас жижигэн ч гэсэн одоо ийм хүсэл эрмэлзэл байгаа нь бол маш сайхан байна. Тийм учраас яг би үнэнч хэрэглэгч чинь байж чадна. Тэрнээс би хөрөнгө оруулахаас бол татгалзаж байна. Баярлалаа. Би гарлаа. Хөрөнгө оруулагч биш, хэрэглэгч байхаа хэлээд 3 шарк дүүний бизнесээс татгалзлаа. Харин Чимбат болон амар төвшин шаркууд түүний мөрөөдлийг биелүүлэхэд туслах болов уу? Миний одоо дэмждэг, хийдэг энэ чиглэлийн бизнес эрхлээ явж байгаа. Тэгээд ийм одоо шин юмыг Монголд оруулж ирээд тэгээд зоригтой ингээд зүтгээд ингээд хийж байгаа явдалд бол чамд бол баяр хүргэе. Яг л чи одоо соёлтой газар юм сураад тэрийг эндээ авчираад эх орныхоо хөрсөн дөр ургуулна гэдэг чинь бол энэ бол чи хүн бол төрсний бас нэгэн гавья хүмүүст өгөөж өгч байгаа ийм сайхан бизнес. Тэр тусмаа хүн бол энэ одоо аливаа нэг юм ургуулж байгаа бизнес гэдэг бол асар их ачаал бүгдэлтэй тий. Энэний төлөө бол маш их хөдөлмөр одоо гардаг тий. Өртөг багтаа ч гэсэн энэ тухайн хүнээс аягүй их сэтгэл зүрх, төвчээр, зориг тий ингэж шаарддаг ийм бизнес ээ. Тэгээ энэ дээр чамаг өдий болтол шантралгүй явж байгаа чинь бас дахиад баяр хүргэе. Тэгээ одоо миний хувьд бол юу гэж хэлэхээр дэмжиж байна. Одоо бас энэ нөгөө хөрөнгө оруулалтын хувьд бол нэг хүн дээр бол бас жоохон өндөр сонсогдож байна. Тэгэхээр би бол яг хуу энэ дээр одоо бас амрааг бас хамтрах байхаа гэж одоо найдаж байна. Тэгээд манай одоо бас баримталтай миний баримталтайг зарчим бол те Монгол хүнд эрүүл хүнс гэдэгтэй бас нийцэж байна. Тэгээ энэ утгаараа бол бас өөр хүмүүсийн хийж чаддгүй юмыг манад байдгүй юмыг те импортыг орлох бүтээгдэхүүн хийж байгаа учраас тэгээд чи өөрөө бас одоо амжилтанд хүрэх одоо ийм замдаа бол орцсон байна. Чамд хүсэл мөрөөдөл зорилго одоо байна. Тэгэхээр би одоо дэмжиж оролцъё. Гэхдээ энэ дээр бол юу гэж юм хэлэхээр 110 сая төгрөгийн 30% гэсэн. За энэ дээр бол одоо 30% чинь бол одоо яг энэ өнөөдрийн төвшөндөө бол арай жоохон хувь нь бол бага байгаа учраас би юу гэж юм хэлэхээр яг 110 чинь тал үнэн дээр 25% аваад ороход одоо хөрөнгө оруулагчаар ороход бол татгалзахгүй байна. Би юм санал өгч байна. Өвдсөн дээр амраатал хамтрыг гэсэн санал тавьж байна. Амраа бол одоо бас гадна дотн явж үзсэн хүн бас шинэлэг юм дэмжих байхаа гэж бодож байна. Нуухгүй дэрэг. За Чимбат захирлын санал нь болохоор 55 сая тий 25% 25% гэсэн үг шүү дээ тий. Би бол яг тэгж нэхэр энэ одоо чиний энэ бол зүгээр та нарын төсөв гэдэг төсөв төлөлгөө энэ хийж байгаа бол яг одоо бид дээр хөрөнгө оруулагч ороод 40 хилээр хязгаарлагдахгүй. Мэдээж дахиж бизнес төлөлгөө бүх юмаа хийгээд 40 хилийг чи баян чандамнаас авчирхад 40 хил замын зардалтаа л орно. Өдөр болго явах тий машин явах. Ийм асуудал ингээд амьдрал дээр бас жоохон өөрчлөгдөх учраас энэ бол хүссэн ч хүсээгүй өнөөдөр орсон хөрөнгө оруулалтын дараа зогсно гэж бодохгүй байна. Тэгэхээр заавал чиний хийсэн төсөв бол өөрчлөгдөх юм байна гэдэг үүднээс томорох юм байна. Тэгжээж одоо хөрөнгө оруулж байгаа хүндээ
Тэ нийт одоо үйлчлүүлж байгаа хүндээ тэ 40 хилийг 3 сая хүнд яаж одоо өгөх үү гэдэг байсанд орвол ядахта 400 хилийг тэ ингээд аль болох олон хүнд өр өгөөж ин хүртээхийн тулд бол бид нэр одоо юугаа бол өсгөл хэрэгтэй. Тэгэхээр тийм жоохон хэлбэрээр биш нэгэн хөрөнгө оруулалт орж байгаа юм чинь одоо арай том хэлбэрээр тэ арай юугаа өөрчлөгдөх байх гэж одоо би тийм юу хэлж байгаа шүү. За. Баярлалаа. Юуны өмнө надад бол бизнес санаа нь маш их таалагдж байна. Ер нь манайд одоо эрүүл хүнс гэдэг чинь айгүй чухал асуудал. Тэр дотроо бүр мөөг бол мэдээж хэрэг хүмүүс хэрэглэх дуртай. Гэхдээ мөөгийн бас нэг муутал нь юу гэхээр ингээд муу орчинд дургуулсан мөөг чинь тэр муу орчныхаа юмыг өөртөө шингээдэг тийм болохоор бас нэг тийм ойлголт байдаг болохоор эрүүл мөөг, эрүүл хөрсдөр ургуулсан мөөг бол маш сайхан сонсогч जैन. Тэгээд одоо үйл зунгуу тэр мөөгөө хэрэгжилж чадах юм бол тэр бол маш том амжилт бидний хувьд бол. Тийм болохоор бизнесийн хувьд тоонуудыг харж байхад бол ашигтай бизнес юм байна. За мэдээж хэрэг эрсдэл байна уу, байлгүй яах вэ? Гэхдээ ер нь бол би бол дэмжмээр байна. Тэгээд энэ санал дээр Чимбат захирлын саналыг би дагаад одоо Чимбат захирлын саналыг дэмжийа гэж өөрч одоо санал тавьмаар. Өөрөөр хэлбэл бид хоёр нийлээд 110 сая өсөж байгаа 110 сая чи өгөөд гэхдээ 30% биш 50% болж таарж байгаа байхгүй. Маш сайхан байна. Хов дээрээ л тохирох нь шүү дээ. Тийм байна. Бодох хэрэгтэй. Тийм бодох хэрэгтэй. Би бол яг карманда бол 49% та орж ирсэн л дээ. Гэхдээ энэ бизнесийн томрохыг би бас төсөөлж байна. Бодож байна. Хамгийн гол нь 2 хүн орж иж байгаа нь маш сайхан байна. Суралцмаар байна. Хиймээр байна. Төвшөрч байна би. За. Хондог юм дээ. Танд маш их баярлалаа. Зөндөө заад сургаарай. За. Маш их баярлалаа. Баярлалаа. Өөрчн баярлалаа. Ийм сайхан санааг одоо Монголд харьцсан маш гоё юм. Баярлалаа. За өөр мөр баярлалаа. Баярлалаа. За баяр хүргээ. За. За баяр хүргээ. Захирлаа. За сүрэл ажилтаа болж байгаа юм байна шүү. Хаях гэжсэн сүрлээ. Өртгөн нөр хямдхан гарчих юм биш үү? Сүрлээ таагаад. Энэ зориг тустай органик сүрэл билдэн шүү дээ. Оо тийм байхгүй. За баярлалаа. Мөх жаргалаа. Баярлалаа. Үн чирэгчтэй баярлалаа. Баяртай. Техниктэй зөв бэлдэж орж ирж байна. Эдийн айгүй юм гоё. Өөрөө бас Өөрөө зөв юм байна л дээ. Их зөв тайлбарлаж чинь нэг хайтайхан те хүн чинь харагддаг штэ. Байдлаасаа. Чи бас ирээдүйн бизнесээ харж байна. Суглаад амсаад үз. За бо түүгээр нь болохгүй хаа. Түүгээр нь болох. Гайхалтай байлаа. Сэтгэл яг ямар байна? Би итгэж чадахгүй байна. Юу болоод өнгөрөө. Хэдэн хоног өнгөрөө мэдэхгүй. Ямар ч юмсан болсон байна. Хүссэн хөрөнгө оруулалтад яг гүйцэд авч чадсан уу? 110 сая төгрөгийг 2 шаркаар сахаар алсан. Үнэхээр гайхалтай. Одоо ингээд шаркууд маань зөвхөн бэлэн мөнгөч биш. Маш олон нөөц бололцоог танд нээж байгаа. Таны нүдэнд яг яаж зураглагдаж байна? Ямар ч юмсан зөвхөн энэ 110 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын тухай асуудал биш. Энэ бол өшөө цаашаа өсөх бизнес. Тэр болгон дээр 2 том бизнес зөвлөх ороод ирлээ гэдэгт бол би маш их олзоргож байна. Ивент итгэгч ухаалаг амьдралын хэв маяг Санто Смарт апартмент. За сайн бацгаана уу шаркуудаа. Намайг Сүндрия гэдэг ургамал бурдаг компани захирал.
За та бүхнээсээ би 218 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хүсээд үйлдвэрийнхээ 20%-ийг санал болгож байгаа. За манай үйлдвэр юуны тухай үйлдвэр гэхээр хөдөө аж ахуйн хаягдал буюу малаас гарах ялгцыг шивх гэж нэрлэдэг байгаа. Түүнийг дахин боловсруулах үйлдвэрийн тухай төсөл байгаа. За энэ төсөл маань ялгц гэхээр та бүхэн ойлгож байгаа тийм үү? Нэгэсэндээ бид нар аргалт гэж ярьдаг. Хатсан үед нь бол аргал болчихж байгаа. Эрчимцэн премьерийн үйл ажиллагаа эрхэлж байгаа нөхцөлд бол тэр хатуу бит гардаггүй. Шээстэйгээ нөгөө ялгц маань холилдоод нэг тийм зунгаарлцсан тийм шинхэн зүйл гардаг байгаа. Тэгэхээр би энийг яавал мөнгө болгож болох вэ гэдэг санааг маш их хайсны үцэс 2008 оноос эхлээд санаагаа олж аваад 2012 онд төслөө бичээд би одоо хүртэл миний төслийг санхүүжүүлэх хүнийг хайсаар байгаа. За эндээс юу гарч болох вэ гэхээр био бордоо гарч болж байна. За био бордоо гэхээр био бордог янз янзаар хийж болж байна л да. Нэгдүгээр эсэг гэхээр тэрнээс метаны хий гардаг. Та нар ч гэсэн мэдж байгаа премьер турхад асар өнөртэй байдаг байхгүй. Тэгэхээр тэр бол метаны хий унарч байгаа гэсэн үг. Метаны хийг нь ялгаж авахар тэрнээс сэтгэгт гэрчим хүч гарч байгаа юм. Үйлдвэрийн явцад дулаан гарна. Түүнээс гарсан шивхэн маань цэвэрхэн ямар ч ялаа батхан суухааргүй, өнөр танаргүй цэвэр нэг өсөндө 80 орчим хувийн хөрс бий болчихж байгаа энэ дээр. 20 дугаар био нүүрс гаргаж болж байна. Манайх бол био нүүрсийг асар их хэмжээгээр гаднаас авч байгаа. Яагаад дотооддоо байгаа энэ нөөцийг бид нар ашиглаад био нүүрс хийж болохгүй гэж. За 3 дугаар ямар бүтээгдэхүүн гарч болох вэ гэхээр шахмал түлш гарч болно. Шахмал түлш гэхээр шууд түлэх юм та нарт бодогдож байгаа тийм үү? Үнэхээр шууд түлнэ. Бид нар аргалыг ингээд түлээд болоод байдаг. Гэхдээ аргалын гал зөөлөх юм байхгүй юу? Шахмал түлшгээр үйлдвэрийн аргаар орж байгаа болохоор тэр бол асар сайн асалттай модтой дүүхийц хэмжээний элчийг гаргадаг бас түнтэй дүүхийц хэмжээний хатуу байж чаддаг болохоор үнс маш бага гарна, хаягдал нь маш бага гарна гэсэн. Тэгээд утаа нь багтай мэдээж мод нүрсийг бодвол харьцангуй бага гарч байгаа. Мэдээж би нөгөө аялагчд байгаа гэж хэлж байгаа. Хуванцар бүтээгдэхүүнийг зайлшгүй хэрэглэх бол одоо шаардлага гараад байгаа. Бацанбөр Төв аймгийн маш цөөхөн модтой сумдын нэг бид нар шууд очиод модоо огтлол галаа төлдөг. Эзэж бид нар аргал төлөе гэж ярьдаггүй байхгүй юу. Тэгэхээр би тэр хүмүүсийг тэр модыг ингэж төлхийг би шахмал түлшээрээ байхгүй болгож маш олон нөгөө нэг тариалтангийн талбаануудаа хашгиж бид нар шургааг нэртэй залуухан дөнгөж ургаж байгаа модыг тайрдаг. Тэрийг юугаар үгүй болохгүй гэхээр би тэр шон хийх гээд байгаа тэр шургаагийнхны оронд би хуванцраа цуглуулад хуванцрыг үйлдвэрлэлээ гаргах гэд маш бага зардал ордог юм байна. Үнэтэй бүтээгдэхүүн гарах юм байна. 100 жил тэр илжирхгүй тэр газрын хөрсөн дор хэвтэж чадна. Тэгтэл мод маань огтлоод ирсэн мод маань 7 жилийн дараа хугарна. Яагаад гэвэл газар доороогоо хэсэг нь илжирээд дээдлийн хэсэг нь үлдээд ингээд нэгсэн хуврахаар дахиад бид нар шинэ мод ацраад нөгөөдгөө зоохолдог. Тэгэхээр энэ хогны цогц төслийг маань та бүхнийг дэмжинэ гэж найдаж байна. За баярлалаа сүндэр намайг амар төвшин гэдэг. Өмнө ийм төсөл энэ төр хэрэгжүүлжсэн үгүй. Зүгээр гэртэл нөгөө ийм бүтээгдэхүүнүүдийг л туршиж ясан болохоос биш хэрэгжүүлж байгаагүй. Одоо энэ 218 сая яг юунд зарцуулах юм бэ? 146 сая маань тоног төхөөрөмж авахд зарцуулагдаж байгаа. За 48 сая нь бүтэн жилийн үйлдвэрийн эргэлтийн хөрөнгөний зардалд орж байгаа. За 23 сая нь байшин барилганы зардалд орж байгаа. За тэгээд энэ бүтээгдэхүүн чи ямар өртөгтэй гарах вэ? Манайх бол яг 190 төгрөгөөр би бүх эрсдлийг тооцож үзээд хамгийн багадаа 190 төгрөгөөр зарахад манайх 6 жилийн дотор өртгөө нөхнө гэж тооцоо гаргасан байгаа. За био нүүрс маань 68 төгрөгөнд гарч байгаа. Энийг бас 190 төгрөгөөр борлуулах боломжтой юм байна гэж харсан. Шахмал төлш маань 68 төгрөгөнд гарч байгаа. Үүнийг би 75 төгрөгөнд борлуулна гэж тооцсон. Хуванцар маань 300 төгрөгөнд босч байгаа. Би энийг 500 төгрөгөөр бүтээгдэхүүн хийгээд гаргахад болох юм байна. 1 кг бүтээгдэхүүнд 500 төгрөг орох юм байна гэж тооцсон. За баярлалаа. За сайн байна Сүндэрэ. Намайг ариун болд гэдэг. За энэ био нүүрс шүү дээ. Хийж үзсэн юм уу? Хийж үзсэн. Одоо энэ тавьсан чинь юуны зүгээр? Энэ бол зүгээр модны нүүрс. Тийм багт. Модны нүүрс харагдаа. Яг аргалын нүүрсийг бол зүгээр тухайн үед одоогоос 4 сарын өмнө би туршиж үзсэн. Цэвэр яг тэр одоо ялагцаар нь хийж байгаа мó юмтай холж байгаа мó? Цэвэр ялагцаараа гарна. Альва нэгэн үрс янз бүрийн юмтай холихгүй. Тэрийг 600 градуст халаагаад одоо 1 кг ялгадас ороход тэндээс 290 грамм л би нүүрс гаргаж авна. Тэгээ юугаар халаах юм? Тэр тусгай пиролизийн арга гэж аргаар нөгөө тогоор халааж байгаа. Цахилгаан зуухаар халаах. Био нүүрсээ тэр ялагцаа яаж цуглуулж авах вэ? Ялгадас цуглуулахад ерөөсөө амархан.
Бацуумөрт 20 мянган өхөр байгаа. Хоногтоо зөвхөн 1-р багийн одоо миний амьдарч байгаа газрын гэхэд тэндээс хоногтоо 53 тонн ялгаж сардаг. Түүний зөвхөн 13%, 25% нь 13 тонныг би ашиглах боломжтой үйлдвэртэй. Тэгэхээр энэ бол боломжтой гэж би харж байгаа. Энэ одоо нэг үйлдвэрээр ийм олон бүтээгдэхүүн хийх гэдэг нь үү? Эсвэл одоо олон үйлдвэр янз юм хийх гэдэг нь үү? Нэг үйлдвэрт хийх юм. Яагаад энэ бүтээгдэхүүнийг ийм 3-4 бүтээгдэхүүн гаргаад байгаа нэгнийг яагаад гарахгүй байгаа юм бэ гэхээр нэг төхөөрөмж нь нэг ясандаа нөгөө шивхийг өтгөн шингэн хоёрыг ялгаж авдаг төхөөрөмж, шахаж авдаг төхөөрөмж нэг. Тэр олон баасыг ганцхан ийм бүтээгдэхүүнээр бид нар хийгээд барах боломжгүй байхгүй. Тэгэхээр гарах бүхий л төрлийн болцоотой бүтээгдэхүүн болгоныг гаргах сонирхолтой байгаа. За тэгэхээр ер нь жилийн дундаж орлого тэгээд цэвэр ашигын хувь хэмжээ тэрийг ер нь та яаж төсөөлж байна? Би 140 тонн бордоо, 110 тонн бион үрс, 240 тонн шахмал төлөш, 200 тонн хуванцрын будаа гаргана гэсэн жилдээ манай үйлдвэр ашигтай ажиллах юм хийж чадах хүчин чадал нь тэр. Тэгж чадах юм бол би 92 сая 850 мянган төгрөгийн борлуулалт хийх юм байна. За тэрнээсээ 48 сая төгрөг болох үйлдвэрийн зардлыг хасахад надад 44 сая төгрөг үлдэнэ. Би татвараа төлөхөөр 40 сая төгрөг үлдэнэ гэж тооцоолж байгаа. 6 жилийн дотор би тэнцүү нөгөө та хэд авсан хөрөнгө оруулалтаа тэнцүү хуваах юм бол 36 сая төгрөгийг та бүхэнд өгнө. Тэгэхээр тэр нь 36 сая төгрөг маань 6 жил яваад 218 сая төгрөгөөр дарж байгаа. Тэр тохиолдолд үлдсэн ашигасаа ч гэсэн та бүхэнд 20% нь өгж л байна гэсэн үг. 7 дахь жилээсээ та бүхэн бүрэн хөрөнгө оруулалт юуныгаа хувь авч 20%-ийнхаа 8 сая төгрөгийг авч эхлэх болно. Таны яг зорилт зах зээл энэ бүтээгдэхүүн бүр дээр яг юу вэ? Худалдан авч. Төв аймгийн хэмжээнд манайх нэг хүрэхгүй хувийн бордог үйлдвэрлэнэ. Зөвхөн Бацанбүр юундаа сумандаа л ихэд би манайх 550 гад төмс хүнсний ногоо тарьдаг. Ногоон тижэл тарьдаг байгаа. Тэгэхэд бид Бацанбүртээ зөвхөн бордогоо борлуулахад 20% хангаж чадж байгаа. Үүн дээр бид нар хадлангийн талбайг оруулаагүй байгаа. Хэрвээ хадлангийн талбайгаа оруулаад бид нар мэдээж тэндээс өөр ашигтай. Одоо бол бид нар байгалийн хараат амьдраад байгаа хгүй малчид. Хараат амьдрахгүй тул бид нар газраа бордож ийж, түүнийг гаргадчихж илүү их ургац авах хэрэгтэй. Тэгэхээр бид нар бордох ёстой гэдгийг тэр хүмүүст хэлэх хэрэгтэй. Дөрөлцөд зах зээл маань гэвэл бордооны хувьд бол бүхий л тариаланчид тэр этгийн хэл байрандаа цэцэг тарж байгаа хүн хүртэл миний зах зээл байхгүй. За шахмал төршний хувьд бол эхний ээлжинд би Бацанбүрийн ядагчаас хангана. За хангачих юм бол Төв аймгийн уртлын сумдууд гэж тэтгэврийн модгүй төршний гачалд орсон газрууд байгаа. Тэрлүүгээ би бас нийлүүлэх боломжтой гэж харж байгаа. Таны өрсөлдөгч? Өрсөлдөгчд мэдээж гарч ирэх байх. Яг одоохондоо л яг начиг ингэж явж байгаа хүнтэй би уулзаагүй л байгаа. Тийм гарч ирэх байх. Заасан байна уу? Яагаад одоо өнөөдрийг хүртэлтэй тэр сум орон нутаг засаг захиргаа, банк, бусад хүмүүс зээл олгож дэмжихгүй байгаагийн шалтгааныг чи юу гэж бодчих? Надаас зүгээр л барьцаал нэгтгэе. Тэгээ би одоо байгаль юмаа тавина штэ. Надад бол мэдээж миний амьдарч байгаа орон сууц хашаа маань тэгээд нэг унж байгаа машин маань хэд өвхөрч гэдэг юм уу те. Тэгэл хүрхгүй л гэсэн хариулт сонсдог. Нэгдүгürt хоёрдугаарт болохоор надад манай гаргаж байгаа санхүүжилт бол таныг одоо ийм санхүүжүүлэх хэмжээнд бол гардгүй маа л гэсэн тийм хариулт одоо хүртэл сонсоол байж. Гэхдээ дэмждэг юм уу? Дэмждэг. Дэмжихээр орох уу? Дэмждэг. Юу гэж хэлгүү тэр нь? Маш сайхан санаа байна. За би тэр үед 12 онд Нямагийн инкол гişүү манай сумаас гарсан байсан юм. Би шууд гişүүндээ л хандсан л та. Надад ийм санаа байна. Манай сумыг хогноос гаргаад өгөөч гэхэд. Надад ямар гарцсан та надад зааж өгөх арга байна. Тэгээд хөдөө аж ахуйн сургууль дээр чи очоод зин дэвшгч хүн би тэнтэй уулз тэр бол яг сая төгсөж ирсэн эрдэмтэн байгаа. Тэр хүн битээр уулзаад тэгээд тэр хөдөө аж ахуйн сургууль дээр туршилтыг хийж үзэж агаад боловсролын яамнаас дэмжлэг 90 сая орчим төгрөгийн авсан. За тэгээд 90 сая төгрөгийн төсөл маань гэхдээ авахтаа санхүүжилтийг авахтаа юунд төгсөн бэ гэхээр хөдөө аж ахуйн нэгдэлд нөгөөдх юм аа нөгөөд тэр нөгөө нэг шинэ дэвшилтэд технологи туршиж байгаа учраас гэсэн бол юугаар өгөөд за тэгээд тэр нь одоо баригдсан манай суманд байгаа. Гэхдээ 5 жил яг яагаачгүй чинь миний ч хөрөнгө биш, таны ч хөрөнгө биш, улсын мэдлэгч биш болчоод нөгөө нэгдлэн тараад татан богдоо байхгүй болсон учраас одоо л яг тэр чигээр ингэж байж л байна л да манад. Ой чи чинь огт аваагүй санхүүжилт авцсан биш тийм үү? Үгүй яг би өөрийнхөө нөгөө нэг компани дээр бол аваагүй байхгүй юу?
Гэхдээ миний хийх гэж зорьсон төсөл бол яадаг ч байсан эхний ээлжинд бол 90 орчим төгрөгийн 90 сая. Тэргүүр нь одоо юу хийцэн? Тэр 90 сая төгрөг. За тэрэнд болохоор нөгөө нэг эсгэх том реактор том боллон 2 том боллон байна. Тог гаргадаг юу нь бол бас байгаа. Мотор нь бас байгаа. Тэр нь яг юу хийх зорилттой цех юм? Яг үндсэн бүтээгдэхүүн бол бордоос. Одоо өнөөдрийг хүртэл энэ одоо хамгийн энгийн юм шиг хүртэл Монголын энэ айгүй айл болгонтой малчин айл болгоны гэрийн хажуутлын жалганд хөвтөж байгаа энэ бүтээгдэхүүн яагаад өнөөдрийг хүртэл түүхэд болохгүй байгаа гол шалтгааныг чи юу гэж харж байна? Хүн болгон мэдж байгаа тий уул нь бол энийг цэвэрлэх хэрэгтэй гэж бодсон мөртлөө харин яагаад хийхгүй байгааг би ингээд одоо эхлээд засаг дараагаас эхлээд асуудаг шүү дээ. Яагаад? Үгүй энэ намайг дэмжиж өгч шүү дээ. Жижиг дунд үйлдвэрт хандчих гэж жижиг дунд үйлдвэрт би бараг 5 төсөл өгсөн. Тэр мөн одоо яг хаана байгааг би сайн мэдэхгүй байна. Дарагдастай л хөвтөж байгаа гэж бодсон. Тэгэхээр энэ харин одоо хүсгүй л байгаа болохоор тэгж гинүү л гэж бодож байна л да. Чи уул нь яагаад гэдэг учрын л олсон бол чиний энэ амжилттай болох байхгүй юу? Би ер нь маш их явж байгаа. Явж байгаа юу? Явж л байгаа. За. Одоо тэр 90 саяар хийцэн тэр юма авч барьж болохгүй юм уу? Тэрийг яриад байгаа нөгөө нэг юу нь болохоор хөдөөж байгаа нэгдэл маань нодлон одоо 15 онд орны сүүлчээр 16-ны эхлээр татан бүгдсэн байхгүй юу. Тэгэхээр одоо нөгөө би ингээд сургалал явахаар мэдхгүй одоо тэнд л авах, энд л авах гэж явуулаад байгаа байхгүй юу. Яг энэ таны санаан дээр энэ санхүүжилттэй өгсөн юм уу 90 саяыг? Эсвэл өөр юмд зориулаад өөр үйлдвэр барьсныг та ашиглая гэж бодоод байгаа юм уу? Яг төслийн санааг нь болохоор би гаргасан. Тэгээ нөгөө хамтраад нөгөө тэр чинь биогаз гарч байгаа учраас би заавал мэрэгжлийн үнэтэй хамтрахгүй болохгүй учраас тэр үнэтэйгээ хамтраад хийхээр төсөл өгсөн газрууд маань болохоор юу гэсэн бэ гэхээр бид нар бол одоо дэмжиж юу болохоор боловсролын яам энэ бол юун дээр дэмжиж байгаа гэхээр шинэ дэвшилтэт технологиг нэвтрүүлж байгаа гэдэг дээр шин дэмжиж төслийн удирдагч нарт өгдөг энэ төслийн юу байгаа санхүүжилтээсээ бид нар 90 сая төгрөг өгье. Тэгвэл танд биш, таны компанид ч биш. Бид нар хөдөө аж ахуйн их сургуулийн тэр нэгдэл рүүгээ өгчхөр нэгдэл тэнд хийхээр хамаагүй та хамтраад ажил таны үйлдвэр болохоор одоо энэ та ингээд үлдээд авчиж болно гэсэн. Тэр 90 сая төгрөг 100% тэр юмд зарцуулагдаж чадсан юм байна. Зарцуулагдсан л гэж бодож байгаа. Бодлын юмд явцсан. Яа сайн мэдэхгүй байна. байна. Нөгөө нэг тайлангийн үгүй л байгаа. Одоо тэр мөнгө чи идсэн юм уу? Ямар очтой? Одоо ядч байсан тэр нь одоо тэр бүтээгдэхүүнүүдийн юунууд бол байгаа. Одоо дутуу баригдсан барилга байгаа юм. Дутуу баригдсан сугам шүлжээ ороогүй. Сугам шүлжээ ороогүй. Дэд бүтсэн байхгүй. Тийм. Төмөр авчиад тавьчихсан хүн харахад тий. Тийм, хайрын байгаа байхгүй. Аль яамнаас гарсан нэ? Боловсролын яамнаас гарсан. Хэдэн онд гарсан? 12 онд гарсан. Хин сайд байсан? Тэгэхээр чи нөгөө Отхон баяр сайд байсан. Та тэгээд оруулсан хөрөнгө оруулалт моруулалтаа шалгаж барьдаг юм үр дүнгийн одоо яам мэдэрч байна. Би одоо шахаал яваад байгаа байхгүй. Үгүй энэ яагаад энд ингэж байгаа юм бэ? Үгүй надаа өгчөөч гэдэг ингээд одоо тэрч байхгүй, энэч байхгүй. Одоо тийшээ эзэнгүү бол зүгээр л авчихгүй яасан. Тэр хин ч эзэнгүү л юм биш тэр чинь тэгвэл. Тий эзэнгүү байхгүй юу? Тэгвэл тэгэл авчаач үүнээс наасаа. Магадгүй эзэнтэй одоо ингэж хин цагт надаас буцаагаад авчвал хэцүү шттэ. Үгүй тэр чи одоо 12 онд 90 сая төгрөг өгч тэрийг очиж хин ч үзэж хараагүй юу хийснэ ч мэдхгүй ээждэг юм яам төр байна гэд. Тэгээ чи тэрний өмнөөс нь хайрлаад хамгаалаад эзнийг хайгаад ингээд би бүр дандаа л манай чи өөрийг нүртэл юу хийж байгаа байхгүй яа. Эмгэнэлтэй минийхэд юм чинь гэж бодоод байна. Манай Монголын тэр татвар төлөгчдийн мөнгө л очиж байгаа шүү. Тэр татвар төлөгчдийн мөнгөөр л тэр 90 сая чинь хуваарлагдчихж байгаа шүү дээ. Тэгэхэд чи энд 15 сая 20 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хайгаа хүмүүс явж байхад тэгээд 90 саяг тэр хөдөө авчиж төмөр болгочоод эзэнгүү ингээд хайждаг юм одоо хөрөнгө оруулалт байна гэхээс тэр цумаа бүр төрийн яамны хөрөнгө оруулалт байна гэхээс л харамсалтай байна л да. Та өөрийнхөө төсөлд итгэлтэй бол яад энэ тэгээд жоохон хөрөнгө нэмээд тэрийг ажилуулад юмаа гаргаж ирээд тэгээд яач болдгоо. Тэгвэл олон эзэн гарч ирэн л да. Гинт олон эзэн гарч ирэн. Хэд 200 хүн болж оруулаад байсан хоосон юм бэ? Хоосон турбанууд таа. Тий. Одоо чам шиг юм анхан шатны ингээ бизнес эрхлэх гэж байгаа хүнд бол тий. Одоо бион үрсэн ч хэрэггүй, метан тэр хийнч хэрэггүй, ерөөсө ганцхан наад био бордооч нь хамгийн бага зардлаар авахгүй. Чи одоо нэг дээш эргүүл тойруулдаг.
нэг л юм байхад л тэгэл болоо ахгүй. Тэгээ жоохон одоо тэгээд цаашлаад чи яах юм бол ялангуяа танаа Батсан бүр сум чин хүнсний ногооны бизнесийг хэрхэлдэг хүмүүс байгаа шүү дээ. Тэнд бол жинхэнэ энэ компс бордоо чинь одоо яг амин сүнсэнд байхгүй. Одоо чи тэр байж байгаа тэр хүний 90 сая төгрөгийн эзэн тодорхойгүй. Яг л улсын юм бол улсынх. Тэнд эзэн олдохчгүй, хизээ чинийх болохгүй, нэг өдөр чамайг цагдаадар дуудана авчвал тий. Тэрэнд бол бодолч хэрэг байхгүй. Тэрийг угсарнаг бол дахиад 90 сая төгрөг орно. Тийм учраас чи зүгээр ингээд тэр юмнуудаа хаяа зөвхөн тэр нэг чам түүхийд нь байж байгаа байхгүй. Тэгээд төвлөрсөн газар шүү дээ. Батсан бүрч яг сумынхын төв дээр ихэнх төвлөрдөг тий. Тэгэхээр тэр юугаа чамд бол даваа тал байн заяа. Тэгвэл Улаанбаатар иргэн тойронд бордоо ерөөсөө байхгүй заяа. Тийм учраас тэрлүү төв зам хар зам тавигдсан. Тэгээд сумын төв дээрөө ингээд төвлөрсөн малын бууц ихтэй учраас чи зүгээр л компс бордоо юм уу эсвэл одоо энэ бууцаараа ингийн бордоо хийхдээ чамд илүү дутуу ямар ч хөрөнгө оруулалт хийхгүй. Хэрэггүй бараг чи өөрийнхөө хийгээд явж болно гэж. Тэгж зөвлөмөр би чамд. Тэгээд миний хувьд бол одоо юу ч хэмээр одоо яг ингээд наадах чи ингээд бизнес болоод хөрөнгө оруулалт татаад ингээд явхад бол одоо бас хэцүү. Яг тэгэхээр хамгийн гол асуудал нь юу гэж ярих гэхээр ерөөсөө бууцны тээврийн зардал гэдэг байна. Бууцны тээврийн зардал. Танад бол байна. Танад бол тэр чамд таарсан хэмжээний түүхийд бол тэндээ те 20 хэдэн мянган өхрөөс ядахта 50000 өхрөөс чи бууц гарна. Тэгээ эн чинь юу гэж ярих гэхээр их томорч болохгүй чинийх. Яг тэгэхээр өвлийн хугацаанд л эн чинь их хэмжээтэйгээр гардаг. 100 хавар намар болоод ирэхээр бууцны чин хэмжээ багасаа явдаг. Тэгэхээр чи бол яг өөртөө таарсан тийм хэмжээний юу байхад бол болох юм байна. Нэмэлт одоо хөрөнгө оруулалт бол шаардлагагүй гэж үзэж байна би. Тийм учраас би энэ дээр хөрөнгө оруулахаас татгалзаад гарлаа. Би бол чамбаа захиралтай бол санал нэг байна яг. Тэр бол тэр нэрээд метан хийг арах хэдэр чинь зүгээр л энэ их сургуулиудын лаборатори хэмжээнд нэг жижиг туршилтаар болохоос шинэ үйлдвэрлэл хийж болохгүй. Тэгээд тэр бион нүүрс чинь бол тэр өндөр цахилгаанаар ингээд тэр юу яагаад шатагаа тэгээ тийм өртөг өндөртөө өрсөлдөх чадвартай байхад бас эрсдэлтэй. Тийм учраас бол нэг юм л одоо дагнаад тэгээд ингээд хийх нь зүйтэй байна л гэж одоо сая чамбаа захирлын зөвлөгөөр үнэхээр өөрт чинь бол зүв байхаа гэж бодож байна. Тэгээ амжилт төсөөд би бас татгалзаад гарлаа гэж хэлмээр байна. За миний хувьд бол яг хоо манайх шиг ийм их нүүрстэй газар био нүүрс одоо олон оролдлого байсан шүү дээ. Ийм сайжруулсан нүүрс хийх гэж био нүүрс хийх гэж зөндөл төслүүд явж байсан. Нэгэн ч одоо ашигтай тийм бүтэлтэй явж чадаагүй. Дандаа одоо төр засгийн татаас шаардлагатай байдаг. Ашигтай явахын тулд тэрэнд би яг нэг итгэдэггүй боломжийн гэж боддгоо. Метаны газын юу гэдэг чинь 210 сая төгрөгөөр бол явахгүй. Тийм болохоор нэг 100 гаруйхан мянган долларын төсөл арай л биш байна. Тэгээ 3 дахь явах сая 2 захирал хэлээ. Өөрийн чинь хэмжээнд бол тэр ангийн амархан гарч болох тэр бордоогоо гаргасан дээр миний хувьд бол энэ бол ер нь бол ингээд ийм үйлдвэрлэлийн ямар ч үйлдвэрлэл байсан тэр чинь нэг туршлага менежмент гэдэг юм байх хэрэгтэй. Би өөрөө ч ингээд сонсоод ерөөсө туршлага менежмент байна гэж хэлж чадахгүй л байна л да. Тийм болохоор би өөрийнхөө одоо хөрөнгийг өөрчн даатгаад ингээд хөрөнгө оруулаад явхад бол бэлэн биш байх. Тийм болохоор би татгалзаж гарлаа. За миний хувьд яг юмхнаар юм хийчих гэсэн сэтгэл чинь бол таалагдчихэв. Гэхдээ яг өнөөдөр та болохоор энэ захирлуудын хэлсэн шиг 4-5 төрлийн бүтээгдэхүүн ярьж орж ирлээ. Яг энэ дээрээ нэг арай төлөвшөөд яг үнэхээр юм болцоотой манай захирлуудын санал болгосон шиг тэр бордоогоо ороо төвлөрөөд ингээ явах юм бол магадгүй боломжтой бизнес юм шиг байна. Гэхдээ яг өнөөдөр миний сонирхлыг татсан хөрөнгө оруулалт бол биш байна. Тэгэхээр би бас гарлаа. Ер нь бол их олон янзын боддсон байна. Гэхдээ яг бодит хийж байгаа юм бол ховор байна гэж харагдаж байна. Тийм учраас хөрөнгө оруулахаас татгалзаад эндээс гарлаа. За амжилт хүсье. За баярлалаа.
хаваацаар за метаны юу чинь би нэг юунд харж ирсэн Голландд тэр бас амар том үйлдвэр өгд юм бэл. Тийм хэмжээний нөгөө эхлээд тэр авиамны масс буусч нэг өдөр болгонд асралтгүй тэгээд нэмэх температур дээр байлгаж тэгээд ялгаж аавна гэдэг чинь тийм амар байдаг шээ. Энэ яг нөгөө нэг хэрэгтэй хүнд нь хэрэгтэй төсөл нь очиагүй байхгүй. Тэгээ энэ одоо тэргээр хэрвээ энэ дэр өөрт нь өгсөн бол энэ айгүй бол жижиг бордоны юу хийчихэд ингээд тэр хавийнхаа хүмүүстөөгөө ингээд байгаад байх юм боломж бол байсан. 90 сая их с ижигтэй сонсогч чинь те. 90 бол яг зүгээр л нөгөө нэг дамжуулал ингээд юм хийх гэж байна. 40 саяар нь хэдэн төмөр авчаал тавьсан л та тэр юм л юм ба.